За өнөөдрийн шийдвэр болохоор мөнхийн хөдөлгүүр тэгээд ер нь free energy те. Аха. Одоо яагаад зүгээр ингээ байж хад л сайхан ингээ мөнгө ороод ирдэг бол гэдэг шиг л зүгээр байж хад л эрчим хүч ингээ байн үйлдвэрлэгдээд байж хад те. Заавал нөөцлөхгүйгээр тийм одоо шийдэл ер нь байх боломжтой юм уу? Харин нэг тийм эрчим хүчийг гаргаж авах гэж бид нэр ингэж зовж байгаа л те. Ийм хязгааргүй эрчим хүч байдаг бол ингээд аюул чухал хэрэгтэй байна шүү дээ. Соёл иргэншлээ. Бид нэр бас нэг дэлхий дээр хоорондоо байлдахгүй байх шалтгаан ч баг хязгааргүй эрчим хүчтэй болчих юм бол заавал байлдах шаардлагагүй юм шүү. Одоогийн дайныг нэрээ хараад чинь юу юм биш те. Ер нь эрчим хүч юм биш те. Одоо нефтийн төлөө ерөөдөө дайтаад байгаа гэж хараад шүү дээ. Тэгэл тэрнээс бол бензиний үн Монголд ч өссөн шүү дээ. Ерөөсөө л эрчим хүч. Тийм эрчим хүчийн илүү сайн авч явахгүй. Эрчим хүчний л асуудал байгаа шүү дээ. Тийм биш те. Харин тийм. За юун төрөнд одоо ингээд хэрвээ үзэгчдээс маань гэх юм уу ингээ огт жишээ нь физикийн ч юм уу хими ойлголтгүй байх юм бол энерги эрчим хүч гэж юу нь яг юу байгаа. Тэгээд одоо одоогийн байдлаар ямар тийм одоо эрчим хүчний их үүсвэрүүд байна. Тэр талаар нь бас нэг анхан шатны мэдлэг. Хүн төрөлхтөн анх ингээ ухаан оронгууд нэг амар том эрчим хүчний реактор ажиллаж байсан байхгүй юу? Тийм. Цөмийн нэг тохируулын реактор ажиллаж байсан. Тийм бид нэг ухаан орсон чинь. Тэгээд тэрийг ашиглаад бид нар айгүй их ногоо могоо тариад бөө юм хэлэн штэ. Одоо хүн төрөлхтөн тэр чигтэл одоо тэр цөмийн реакторыг ашиглаж одоо амьдэрж ирсэн байгаа даа байхгүй юу? Одоо хүртэл те. Тийм одоо ч одоо бид нар ашиглаж байна. За тэгээд гэхдээ энийг болохоор бид нар ингээд айгүй юм бага ашиглаад байгаа байхгүй юу? Одоо ингээд манай гариг дээр бол тэр цөмийн реакторын одоо тусгал бол амар одоо те их ингээд ирж байгаад бид нар тэр нь жоохон хэсгийг ашиглаж байгаа байхгүй юу? Тэгэхээр ингээд энэ гариг дээр тусч байгаа нийт одоо энэ тэр цөмийн реакторын тусгалыг орбитт нь тусч байгаа бүгдээр ингээд бүгдийг авч чадах юм бол ийм их энерги угнаал ингээд байж байгаа. Үгүй бол өөрөөсөө дэлхий дээр тэр цөмийн реакторыг ажиллуулж байна. Одоо хүртэл бид нар тэрийг чадаагүй байгаа шүү дээ. Гэхдээ энэ хятадуучин баг чадах гэдэг юм шүү. Тэгээ нар одоо од асаана гэдэг байгаа шүү дээ. Нар дэлхий дээр нар асаана гэдэг. Гэтэ эн чинь бас одоо бодоод үзэлтэй. Эн чинь хязгааргүй мөнхийн хөдөлгүүр биш. Эн чинь хязгааргүй одоо ийм зүйл биш шүү дээ. Манай нар гэхэд л одоо ингээд 4.6 жилийн дараа гэхэд ингээд мөхөөд өгнө. Бид нар нартайгаа цунгээд мөхөөд өгнө. Тэгэхээр энэ бол яг бидний өнөөдөр ярих сэдв биш байгаа байхгүй. Яг тэр мөнхийн юм. Яг жинхэнэ мөнхийн юм гэж одоо байх юм уу гэдэг л. Яг нэг мөнхийн гэдэг ойлголт нь бас зөв болоод байна шүү дээ. Яг эхлээд мөнхийнөө тодорхойлох ёстой тий. Мөнхийнөө тодорхойлохгүй бол одоо нэг хүний амьдралын хугацааг ч юм уу ингээд цөмийн одоо нэгдэх биш бүр нэг задрах уруулын цахилгаан станцтай харьцуулахад л тэр чинь баг хүний амьдралын хугацаатай бол мөнхийн хөдөлгүүр байгаад байгаа байхгүй. Тий. Гэхдээ одоо ингээд бодоод яг мөнхийн гэд ингээд ярих юм бол угаасаа ертөнц өөрөө мөнгө хийж чадах юм бол гэдэг асуулт. Тийм шүү дээ. Тэгээд нэг амар мөнгө ажилтдаг юм хийцэн чинь нөгөөт нь ертөнцийн цог мөхөд өгөрч наадах чинь тэгээ яг мөнгө хийх юм бол гэдэг асуулт гардаг. ертөнцөөс нь осцсон чинь нөгөө мөнхийн хөдөлгүүр маань үлдсэн тийм болох гэдэг. Тэгээд яг хүний яг тэр цаана яг мөнхийн хөдөлгүүртэй болох гээд байгаа юмний цаана бол зүг шунал явж байгаа шүү дээ. Мөнхийн хөдөлгүүртэй олчихвол бид нар яаж л тогны мөнгө төлөхөө болох гэдэг байна байхгүй тий. Тэнгүүтээ дээрэс нь одоо зөндөөх одоо яадаг одоо орчин үед бол биткойн ялбарладаг ч юм уу. Айлсгүй бол одоо нэг юм хиймэл аюу ухаан сургадаг ч юм уу тий. Тэр одоо эрчим хүчийг ашиглаа юу ч хийж болж байгаа байхгүй. Зүгээр ягаан гэрэл асаагаад ийм одоо ногоо тэрж болж байгаа байхгүй бас тий. Янз бүрийн одоо ийм хүнс одоо ургуулж болж байна. Тэр энергийг ч ашиглаа зөндөө юм хийж болно гэдгийг мэдчихэж байгаа болохоор тэр чи одоо ингээд ийм үнгүүгээр гаргаж ирдэг нэг юм хэрэгтэй болоод байгаа байна. Нөгөө Transformers гэдэг кинон дээр яг нөгөө гол юм нөгөө энержи нэг тийм блокнууд биш. Энергийн блокнууд гэдэг яг эрчим хүчнүүд байж идэг. Тэдний төлөө нөгөө байлдаж идэг шүү. Тэр киног санаж байна та. Юу лээ? Transformers дээр гардаг шүү. Тэр чинь баг одоо бид нэр тэгэл амьдралд байна шүү дээ. Эрчим хүчний блокнууд тий ормоцын хоолой бай. Гэтэ одоо ингээд яг хамгийн анх бол ингээд хүн төрөлхтөн чинь бол ингээд янз бүрийн ингээд юм хүр төмөрд эргүүлдэг усан доор ингээл хөр тавил ингээд тэр угаасаа л усаар л хөдөлж байгаа. Одоо тэр бол одоо хүн төрөлхтнийхаар бол чи бараг л ингээд мөнгө хөдлөр байхгүй. Тэр гол ингээд те ингээд орчил байхад тэр нөхөр хэрэгжилээдэг ваа ямар гайхалтай вэ зүгээр. Тухайн юм бол мөнхийн хөдөлгөөс юм шүү дээ. Үгүй одоо ч гэсэн бидний мөнхийн хөдөлгөө шүү дээ. Дэлхийн биш дээ хамгийн том 5 цахилгаан станц тавуулаа за хамгийн том тав шүү дээ. Тавуулаа усан цахилгаан станц одоо хүртэл.
Тэгэхээр нэг хятадтай байгаа юу? Тэгээ нэг нь хятад байгаа нөгөө хамгийн том юу лээ 3 авцал гээд тэр үр амар том. Ер нь бол хамгийн том цахилгаан станц бол бүгдээр болсон байгаа. Тэгэхээр бид нар бол анхны тэр примитив юм аа ингээд хадгалаад аваад үлдсэн байгаа шүү дээ. Усны энергийг бол одоо хүртэл бид нар ашиглаж байгаа. Тэгээ одоо одныхаа энергийг ашигладаг болох хэрэгтэй. Гэхдээ энэний дараа болохоор нэг юм яг юм хөдөлгүүр гаргаж ирсэн нэг үе яваад байгаа байхгүй. Яг юм уурын хөдөлгүүр гаргаж ирдэг юм үе байхгүй. Тэр уурын хөдөлгүүрийг сайжруулсан нэг нөхөр болохоор энэ хөдөлгүүрийг энэ бол мөнхийн хөдөлгүүр юм байна гэж утсан. Өөрөө хамгийн анх. Тэр чинь болохоор ингээл нэг юм ус уцалгаал нэг юм бүлүүр дэш нь болгоол тэгэл усны хөрөнгүүд тэр бүлүүрийг одоо доош нь татдаг ч юм уу нэг юм иймэрхүү байдлаар нэг ажиллаж байгаа нэг юм термодинамикийн машин байгаа байхгүй. Тэнгүүд энэ машиныг би буцааж тоглуулж болох юм байна гэдэг юм Карнот гэдэг нэг нөхөр байхгүй Францд. Буцааж тоглуулж болох юм байна. Яагаад буцааж тоглуулж болох вэ гэхээр одоо жишээл бид нар гал түлээд энэ бүлүүрийг дээш нь түлхээд нэг ажил хийлгэж штэ тий. Тэгэх юм бол би ингээд энэ бүлүүрийг зөв доош нь шахаад тэр доор гал түлж болох юм байна гэдэг юм мэдээд тавцсан. Нэгт. Хоёрт болохоор энд байгаа нэг агаарыг дээш нь соронгууд одоо юм хүүтэн болох юм байна уу? Ийм нэг юм бүлүүр байж байгаа бид нар ингээ хөргөчгөр эн чин бүлүүр чин доошлж штэ. Хэрэг тэх юм бол бид нар ингээд энийг буцаагаас орчих юм бол энэ дотор хүүтэн болох юм байна гэдэг юм мэдсэн байгаа байхгүй. Ингээ хөргөч ч гэсэн ингэж ажилдаг. Тэнгүүд Карнот энэ цикл байгаа нэг юм энэ бүлүүрийг дээш ингээл халаагаал тэлүүлэл буцаагаал сорж авч байгаа. Энэ их цикл нөгөө тийшээ ажиллаж болох юм байна гэдгийг олж харсан байгаа байхгүй. Яг одоо хөргөч энэ төр тавьж байгаа худлагаасаа нөгөө тийш нь ажиллаж байгаа юм. Тэгээ буцдаг гэсэн үг шүү дээ тий. Тэгээд энийг нэг ингээ бүтэн цикл болон заяа. Нэг бүтэн цикл болгоод энэ дунд ингээ үүрд энэ одоо хөдөлгөөн явагдах хэрэгтэй байгаа байхгүй. Өөрөөгөө хөргөөл өөрөөгөө хаалгаал бүлүүрээ төлхөөл ингээл үүрд ажиллаж явах нэг юм байх хэрэгтэй. Тэгээ энийг болохоор одоо энэ Карнот олж хараад энэ мөнхийн хөдөлгөөр юм гэдэг юм гэсэн байгаа байхгүй. Гэтэ яагаад энэ мөнхийн хөдөлгөөр ингээд ажиллахгүй байгаа гэдэг нэг асуудал гарч ирж шүү дээ. Одоо ингээд жигнэсээ яг болохгүй байгаа. Ягаад одоо бүх хөдөлгөөрүүд мөнхийн биш байгаа гэдэг юм асуудал гарч ирэнгүүт яг аав нь тэрэнд нь хариулсан байгаа байхгүй. Карнотын аав нь заяа. Бас Карнот шүү дээ. Тэгээд энэ юусоо ингээд ямар нэгэн юм ажил хийхээр тэр биет халдсан юм байна. Халахаараа эдэр чинь ингээд ийм цацраг ялгаруулт юм гэрэл гаргад юм. Гэрэл гараад. Одоо бид нар чинь ингээд нэг юм халаачгууд эдэр чинь гэрэл гарч байгаа шүү. Тэгэхээр юу ч ингээ халаасан бид нар ингээд нэг зөвл камераар харах юм бол тэндээс юм гэрэл гарч байгаа. Термал тий. Тийм дулааны цацрагалт гэдэг юм хийгдээд байгаа байхгүй. Тэгээд нэг ийм юмнаас болоод ингээд тэр мөнхийн хөдөлгөөрүүд юм чинь замдаа ингээ энерги алдаад байгаа юм байна. Тэгээ мөнхийнх биш юм байна. Яг онлоор бол ингээ мөнхийнх байх хэрэгтэй байгаа гэдэг. Гэтэл тухайн үед бид нар дулааны цацрагалт гэдэг юмыг мэдэхгүй байсан ба одоо мэдэхгүй байсан болж тарах гэдэг байхгүй. Тэгээ дулааны энэ яагаад ажиллахгүй ингээ гайхаадсан чинь дулааны цэцэр. Ер нь бол мөнхийн хөдөлгөөр байгаа ч гэсэн одоо тэр мөнхийн хөдөлгөөрт ашиглагдах нөгөө материал нь яг тийм сайн биш болж тараад байна. Ямар ч байсан бид нар бол мөнхийн хөдөлгөөр бол тэгээ зохион бүтээсэн байгаа. Уурын юу ч болохоор одоо ашигтуул нэг 5-аас 10% гэж би бас харсан л. Тийм үү. Эхнийх нь гэсэн үг шүү дээ. Эхнийх нь үү? Тий одоо нөгөө саяны одоо анх ингээд хийж уурын хөдөлгөөр гэх юм уу? Амар муу гэсэн үг шүү дээ тий. Үлдсэн баг 90% нь дуу чимээ болон дулаан болоод. Тий харин тий тэгээ алга болчихж байгаа. Тэгээ үлдсэн хайчиж байгаа гэдэг асуулт гарна шүү дээ тий. Тэнгүүт нэг тийм бол. Тэнгүүт бас нэг амар гоё юм байна. Нарны панел тавиад нарны панел руу гэрэл тусгаад тэгээд энэ нарны тэр гэрлэн нарны панелаараа зэнгэлчихье гэж байгаа. Тий. Тэгэх юм бол тэр гэрэл чи өөрөө ингээд нарны панелаараа дамжуулаад ингээд эн чинь ингээд тэр гэрэл ингээд үүрд ингээд алдагдахгүй тий. Алдагдахгүй. Яг нэг юм толь молон дотор хийчихэл та. Гэрэл ингээд буцаад ингээд ерөөсө гарахгүй ойж байдаг юм. Толин дотор хийчихэр тэр дотор ингээд бас мөнхийн хөдлөөр болох хэрэгтэй байхгүй энэ. Болох ёстой юм тий. Тэгээ яагаад болохгүй гэдэг асуудал гарч ирсэн. Тэгэхээр нэг юм алга болоод байх хэрэгтэй байгаа сте тий. Тэгвэл тэр болохоор ямар ч ийм цахилгаан ийм утас байсан гэсэн заавал нэг ийм эсэргүүцэл. Тийм. Тэгээд эсэргүүцэл байгаа бол тэргээр цахилгаан урсгах гэж заавал халж таар. Тэгээд дөрөвний л дулааны цэцэргалтаар алгачиж. Тэнгүүд энэ дээр нэг амар гоё асуудал гарна заяа. Энэ бол мөнхийн хөдөлгөөр мөн бохгүй. Гэхдээ яагаад энэ ажиллахгүй вэ гэхээр тэр саний ингээд дулааны цэцэргалт биш. Хэрвээ тэр утас биш тий. Ямар ч ийм эсэргүүцэл байхгүй бол хит дамжуулагч байх юм бол супер кондуктив гэдэг байгаа шүү. Ийм байх юм бол энэ ажиллана. Тэгээд ямар үед супер кондуктив болдог вэ гэхээр хасах ертөнцийн хамгийн хүүтэнд авааччихаар тэнд ийм супер кондуктив болдог.
Хас 273. 73 лөө те. Бүр юу дүүлээд ир чинь. Одоо абсолют Cryogenic гэдэг байгаа шүү дээ чинь бүр ингээд ертөнцийн хамгийн одоо нам температур сансраас чүүдэнд аваачаад. Сансраас хүүт юм уу? Тий. Сансраас чүүдэнд аваачаад авчингууд энэ нэг юм яг тэр саний эсэргүүцэл гэдэг юм байхгүй болдог. Bose Einstein дэлгүү гэдэг юм квантын дэлгүү. Квантын компьютерууд одоо хүртэл энэ дээр ажилладаг байхгүй. Тэгмүүд квантын компьютер дотор биш үү те. Бид нэр энэ мөнхийн хөдөлгөөр ажиллуулж болно гэсэн үг. Саяны мөнхийн хөдөлгөөр. Яг үрд ажиллана. Сак угстай. Тэгээд квантын батарей гэж яддаг заяа. Квантын батарей заяа. Тэр квантын батарей болохоор яадаг вэ гэхээр тэр квантын компьютерыг ажиллуулна. Гэтэ хизээж дуусахгүй. Нэг ингээл асаагаал орхичгод тог нь бол унтрахгүй дотроо тойрол гэдэг юм шиг. Тэгэл үрд ажиллана гэваад одоо квантын компьютер. Хөргөлт нь яах лээ. Тий. Хөргөлт нь яах юм бэ? Тэг ямар ч байсан миний хувьд бол уг нь бол мөнхийн хөдөлгөөр гэдэг бол ийм байгаад байна. Гэтэ одоо энэ ном дээрхээр бол арай өөр байгаад байгаа шүү тий. Энэ ямар ном бэ сонирхолтой. Одоо нэг камер л. Яг физик за энэ Мичио Какугийн ном байна. Энэ болохоор яг Никола Теслагийн одоо биографи психотроникийн ном байна. Психотроникийн ном байна. Энэ хоёроос ер нь л нэг мөнхийн хөдөлгөөртэй холбоотой байж болохоор ингээд сэдвүүдийг бас ингээд үзлээ. Тэгсэн чинь яг нэг сая хит дамжуулалтыг ярьж ирсэн шүү дээ. Одоо хит дамжуулагч супер кондукторыг тасалгааны температурт гаргаад авчих юм бол бид нэг юм бүс хийгээд нисч болно гэдэг аахгүй юу? Тасалгааны температурт зүгээр л одоо тэр чинь нэг эсэргүүцэлтэй байгаа болохоор одоо бид нар яг тэр үүсгэж байгаа ялчин мөчийг одоо бүрэн ашиглаж чадахгүй байнга нэг халтдаг юмнууд хийгээд байгаа. Тэгэхээр ингээд яг hoverboard ингээд зүгээр нисдэг нисдэг хэвс тэд нар чинь ингээд боломжтой болох гэдэг байгаа байхгүй. Тэгээд юу байгаа штэ нэг нэгдэх уруулалттай чинь бас нэг супер кондуктор тийш айгу чухал те. Токомакод чинь супер кондуктор ашиглаж байгаа шүү. Тэгэхээр яг энийг л гаргаад авчих бол бид нар бас ингээд цаашаа амар олон юмнууд хийж болох юм байна шүү дээ. Гаргаад авцсан шүү дээ. Тий, гаргасан. Хасах 273 дээр байгаа шүү дээ. Яг нөгөө тасалгааны ердийн температурт яг тэр юу төлөвт гаргаж авмаар байна гэдэг. Тэгээд би нэг 2-3 жилийн өмнө Солонгосоо тасалгааны температур супер кондуктор гаргаж авчаа гэдэг мэдээ онцгохгүй Facebook дээр явж байгаа. Facebook. Яасан юм бэ? Source Facebook гэдэг. Мэдээний сайтууд дээр байсан аахгүй. Тэгэл би тэрийг ячил ингээд энийг бас уншчихсан аахгүй. Вау, одоо ч амар юмнууд болох юм байна гэсэн чинь одоо л нөгөөдөл чи ингээд байхгүй. Тэр мэдээлэл бас ингээ худлаа байсан юм шиг байна. Худлаа юм эсвэл нөх хүний нач алдсан юм шүү. Хөөлтөний онцоор бол яг тэр гаргаж авсан хүмүүсийг очоод алдсан. Эрчим хүчний газрын тосны компаниуд шүү. Харин тийм тэр хүмүүс өдөртөйл ерөөс. Тэгээ нөгөө нэг усаар нөгөө ажилдаг тийм хөдөлгүүр хийцэн гэдэг байгаа байхгүй нэг хүн. Би нэг амар олон хүнээс сонссон. Тэгээ ингээд усаар одоо юм ажиллана гэхэр чинь гоё гоохоо тий. Одоо ингээд бид нар бензиний дутагдал орохгүй хормонцын хоолой нэмэх хүү зүгээр нэ усаа яг л машин явдаг бол гоё үстэй тий. Монголчин нэрээ яг нэг тийм хийсэн шүү дээ. Нөгөө анодын Гэтэ боломжтой шүү дээ. Усыг үн шүү дээ. Электролизер задлаад. Харин тийм билээ. Тэгээ ус төрөгч нь ингээ авчих юм бол тэр ус төрөгч чинь биш шүү дээ. Ер нь бол бүр хамгийн одоо сайн ийм түл шуугаад байгаа шүү дээ. Тийм. Ус төрөгч чинь нөгөө хүчил төрөгчтэй нийлэхэрээ дэлбэрдэг тий. Гал гардаг. Харин тийм. Тэгээ эрчим хүч гардаг. Хамгийн хүчтэй. Одоо энергийн гаргаж чадах одоо юу гэдэг потенциал гэх юм уу да юу гэдэг гаргаж чаддаг тэр чадамжийн хувьд бол хамгийн лаг одоо хими уруул байгаа байхгүй. Тэгэхээр тэр чинь бас нэгдэд байгаа юм шүү дээ. Харин нэгдэж байгаа. Гэтэ хими хувьд л нэгдэж байгаа. Тэрнээс болоод нэг айхтар сүртэй бас нэгдэл юм да тийм. Нэгдэд чинь ингээд нэгдээд хоёроо болоод ус гараад байгаа шүү дээ. Харин тийм. Одоо үнс нь бол ус гэсэн үг үү тий. Тийм. Ус. А тэнгуут утаа нөө. тий. Тэнгуут
Энэ технологи ерөөдөө бол аль дээр л нийцсэн байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь бол миний хувьд бол тэр усаар хөдөлгөө, усаар ажиллах. Усаа чи яаж эхлээ электролиз хийж ингээд задлах хэрэгтэй шүү дээ. Харин тийм тэгэх хэрэгтэй. Гэтэ яг энгийн нөгөө хүмүүс ерөнхийдөө ингээд ойлгохдоо бол ер нь бол усаар ажилтдаг л хөдөлгүүр гэж ойлгодог шүү дээ. Энэ бол тийм усаар ажиллах юм чи. Тийм. Гэтэ ийм хөдөлгүүр зохиосон чинь үнэхээр тэр хүнийг алдсан юм уу? Манад гэхдээ хийхдээ арай хотлоо хийцтэй. Манад хийхдээ арай хотлоо хийсэн. Манад усаа хийцээ. Тэнэг үгүй амар тэнэг хөдөлгүүр ихгүй юу? Бид нар хэрвээ ийм хөдөлгүүр байх юм болно шүү дээ. Эхлээ зүгээр ингээд бензин эхлээд чи ингээд бензин зарцуулаад одоо эхлээд тэр нэг юм усыг чинь задлах гэдэг шүү дээ. Усыг задлахын тулд хажууд бас нэг юм хөдөлгүүр ажиллах хэрэгтэй. Тэр одоо тог гаргах хэрэгтэй шүү дээ бид нар чи дээ. Электролиз үүсгэх юм. Электролиз үүсгэх. Хайбрид байж болох юм шүү дээ. Гэтэ эн чи одоо юу юм биш үү? Одоо үндсэн ус зад одоо ус төрөгчөөсөө ингээд хийж байгаа нь болохоор үндсэн мотор нь гэсэн үг. Эхний тэр юг хийж байгаа нь болохоор аккумулятор нь л гэсэн үг. Тэ аккумулятор эхний очлоорыг өгч байгаа. Дараа гаргасан эрчим хүчээрээ буцаагаад нөгөө аккумулятор тийм астаач ялах. Тэр тэгж чадахгүй байхгүй. Тэр чинь тийм одоо 100% шилждэг энерги юм байсан бол одоо бид нар чинь нөгөө нэг мөнгөний хөдөлгөөр хийцэн байгаа шүү дээ. Гэтэ хамгийн харамсалтай нь болохоор тэр мөнгөний хөдөлгөөрөөс чи одоо нэг юм жоохон юм авчи ихээр л нөгөөд чиг ундрах гэдэг л шүү дээ. Тэгэхээр тэр одоо мөнхийн хөдөлгөөр бол яг тийм бидний үсэж байгаа free energy бол биш юм шиг байгаа юм тий. Би болохоор ингэж хараад байгаа байхгүй юу. Одоо ингээд сайн хийсэн steam engine бол ингээд нэг 5-аас 10% дээ. Тэгэнгუთ бидний ашиглаж байгаа одоо машин болохоор 20-30% ер нь бензин тэгээ дизель болохоор нэг 40 мөч цэглэгаастаас нэг 50-60 тэгснээ цэглэгаан машин чинь баг 90-95% efficient байдаг гэж. Юу тий цахилгаан тогоо тэгж хувирдаг гэж. Тийм хувирч байгаа. Яагаад гэвэл дулаан ингээд гарах тэгээд нөгөө хөдөлгөөн үүсгүү ерөнхийдөө ингээд шууд батарейнаасаа одоо мотор батарей нь өөрөө тэр чинь муу байгаа шүү дээ. Тийм. Нөгөө нэг хамгийн ашигтуулын коэффициент ихтэй хөдөлгүүр пар шүү дээ. Пар. Одоо нөгөө нэг юу байна шүү дээ. Цахилгаан хаалгагуул. Цахилгаан хаалгагуулын ашигтуулын коэффициент амар өндөр. Тийм шүү дээ. Угаасаа олчнаа алаад. Тий, угаасаа ихэнх дулаан болоод алдагдлан хийж байгаа ажил нь угаасаа олчнаа халах ажил хийж байгаа. Алдагдлан өөрөө алдагдлан өөрөө тийм үү хэдэн ажил хийждэг. Мэдгүй. 99%. Тэгээд нөгөө одоо яг саяны юугаар харах юм бол 100% дээр очиж байгаа юм бол яг мөнхийн хөдөлгөөр болчихж байгаа байхгүй. Өөрөө л ингээд шууд ажиллаад байна. Гэтэ тэндээс өөртөө ашигтай юм авах гингүүт нөгөөх маань зогсож чинь ажиллажсэн ч гэсэн. Тэгэхээр өөрөөсөө 110% хийдэг байж ижил ер нь бол тий ашигтуулын ашиглах боломжтой болчих. Тийм харин хөдөлгөөр байх боломжтой. Надаа нэг амар сонир санаа төрсөн. За 110% болно гэдэг чинь ер нь тэр ингээд өөрөөсөө гаргасан эрчим хүчээрээ дахиад гаднаас юм сорох хэрэгтэй гэсэн үг. Материал ч юм уу. Супер civilization за. Амар супер тийм хард нөх шиг тийм engine хийн заяа. Нөгөөх нь явсаар угаад ертөнцийг буцаагаад зайлгэн за. Тэгээд дахиад эхэлнэ. Тэгэл ингээд мөнхийн хөдөлгөөр юм шүү те. Нөгөө нэг Rick and Morty дээр юу яадаг вэ? Dark matter ашигладаг шүү дээ. Тэр юу нөгөө нэг нисдэг тавгных нь батарей чинь ертөнц байдаг уу? Тийм. Тэгээд тэр чинь юу яагаад байдсан шүү дээ. Дотор нь ороод ингээд та нар ажиллаа хийгээч гэсэн. Нөгөө нэг энэ эрдэнэт гоё юм хийсэн. Бензин өөрөө хар материалын уусмал гэдэг нэртэй шүү дээ. Яг тэр нөгөө нэг портлыг үүсгээд байгаа. Тэгээд яг нөгөө нэг нисдэг хар юм уу? Одоо харанхуй материал. Харанхуй материал тий. Харанхуй материал. Dark гэдгийг яаж ачуулчих вэ? Тэнгүүт яг одоо Rick and Morty чинь яг юу яагаад гэсэн юм шүү. Тэр free energy-г олцсон байгаа түүх юм ба шүү дээ. Тийм ертөнцийг үүсгэх хэрэгтэй байхгүй тий. Тэгээд ертөнцийг устгаж яваад байгаа юм шиг. Энд тэнд юм устгаад. Одоо юу антиматер гэдэг нэг юм аймар юм байгаа байхгүй. Одоо антиматерийг үйлдвэрлэдэг үйлдвэр хүртэл одоо дэлхий дээр байна. Тийм үйлдвэрлэдэг юм дээ. Одоо манай дэлхийн хамгийн үнэтэй одоо бодис 1 грамм хийдүүлээ. Итгэхгүй тэр одоо угаасаа тэр долларчгүй экономи бас илүү том байсан баха. Аим шиг юм биш тэр амар үнэтэй тэгж dark matter гэж хэлж байгаа. Тэгээд дэлхийн эдийн засгаас айгу dark matter-ийн хамгийн сонирхолтой юм юу гэхээр материтэй усталцгаараа
100% энерги болдог. Ийм одоо юм байгаа байхгүй. Тийм тий. Тий, өөрөө 100% энерги болж чаддаг. Одоо бидний цөмийн хуваагдлын одоо урааны цөмийн хуваагдал гэдэг бол нэг юм хит юм бид чинь 100-аас 1 л гэсэн үг шүү. үгүй ээ тэр 7% билүү 0.7 авчихвал 0.7 хаа. 7 баха. 7% энерги болгодог байхгүй. Урааны цөмийн мөнгөстэй ер нь. Масынхаа. Тэгээд одоо нэгдлийн уруулжсэн тийм сайн нэгдлийн урууд арай жоох илүү илүү мэдээж тийм мэдээж илүү. Би ихтэй хувийн сайн мэдэхгүй. Тэнгүүд 10 матер антиматертай аннигиляцд орохороо 100% энерги болдог одоо. Одоо тэр масса шууд 100% энерги болгоно. Өөр ямар ч алдагдал байхгүй гэсэн үг шүү дээ. Ямар ч алдагдал. EMC квадратын шууд тий. E тал руугаа масс нь гарна гэсэн. Харин тий. Тэгвэл уран морон чинь тэхгүй шүү дээ. Нэг хэсэгхэн жохон юм хэсэг нь ингээд энерги болоод үлдсэн хэсэг өөр матер болоод ингээд байж чадсан шүү дээ тий. Тэнгүүд тэхгүй. Тэнд юу ч байхгүй дам потом. Тэгэр чин бүр ингээд ямар ч хог хаягдал нөгөө нэг юм төлс хүмүүс одоо хорт хий ялгаруулах тий. Өөр хог хаягдал гаргахгүй гэсэн үг шүү дээ. Ер нь бол ингээд одоо хамгийн төгс энергийн одоо их үсвэр гэх юм уу? Гэтэ тэр энерги нь юугаар илэрхүүлээ? Юу ч хийж болно шүү. Одоо тэр бол хамгийн ихний ээлжинд болохоор анти ус төрөгч гэдэг байгаа. Анти ус төрөгч гэдэг амар мангар энгийн элемент заа. Ер нь бол ус төрөгч гэдэг чинь өөр амар энгийн элемент шүү дээ, тий. Ганц мо протон нэг электронтой л явахт болчих шүү дээ. Тэнцвэртэй байхын тулд нэг нейтрон байж болно, хоёр нейтрон байж болно, тий. За тэнгүүд ингээ ерөөсөө нэг ганц мо протоныг электронд хойроод эргэж байгаа бид нар тэрийг нэг бол протон байна гэж хэлж болно. Нэг бол одоо нэг юм юу байна гэж хэлж болно. Ус төрөгч байна гэж хэлж болно. За тэнгүүд нэг юм анти протон байлаа гэж хэлдэг л да. Нэг ширхэг анти протоны нэг юм позитрон буюу эрг цэнэгтэй электронд хойроо эргэж байгаа бол бид нар энийг одоо ингээд анти ус төрөгч байна гэж хэлж болно. Тэгээд одоо тэр үйлдвэрлэж байгаа материал нь анти ус төрөгч байхгүй. Тэрийг яаж тогтоон барьж авч хадгалах вэ? Одоо соронзон одоо нөө түрүүний супер кондуктив юм соронзон дотор хашаад тэгээд тогтоож ирнэ. Зориултын савн тийм. Тэр ихтэй стаар сони юм бэлээ. Тэр чинь за тэр талаар ч одоо яриад явах. Гэтэ материас одоо тэр одоо хоёр матери тэр чинь ингээд 100% энерги болоод байна шүү дээ. 110% энерги болдог юм хэрэгтэй шүү дээ. Гэтэ 100 байсан ч гэсэн болох юм шүү. Тэгэхгүй бол баг 70 хэдэн хувь нь баг хар. Гэтэ тэр чинь өөр л хар энерги дарк энержи болов шүү дээ. Тэр чинь матери хоёр өөр юм шүү. Нөгөө ертөнцийн үгүй дарк энержи л яг бидэртээ ингээд зэрэгцээ байгаа. Ер нь бол манай ертөнцийг нийтэд ингээ хэмжих юм бол бид нар бол юу ч биш байхгүй. Ер нь бол энэ ертөнцийн дарк ийм энерги дарк матер зориулсан ертөнц гэхгүй юу? Бид зүгээр жижигхэн болонд нь ингээд байж байгаа. Матер бол зүгээр ингээд бүх галактик бүгдээр зүгээр л юм жижигхэн юм болонд нь шахтаад ингээд байж байгаа нэг юм харилцаатай байхгүй тий. Харин энэ ертөнц ерөөсө тэр чигтээ юм харанхуй энерги харанхуй матер дүүрсэн байна. Яг нэг харанхуй гэж нэрлэдэг байгаа нь бол бид нар одоохондоо хэмжиж чадахгүй нөгөө бидэрт ингээд одоохондоо ингээд зүгээр ингээд агаар шиг ингээд баригдахгүй байгаа боловч нийт ингээд том массаар ингээд харахаар тийм байгааг нь мэдэгдээд байгаа байхгүй. Нэг юм байна гэд. Гэтэ тэр бол зүгээр онлайн чинь байж магадгүй. Гэхдээ тэр шин туршлагалцсан биз дээ нөгөө нэг юу манай галактик маань нөгөө нэг төвөө одоо нөгөө хар нөхөд тойрж иргэж байгаа шүү дээ. Тэнгуут нөгөө захын од болон одоо хамгийн ойрхон нөгөө хар нөхдөөгөө байхын ойрхон од хоёрын хоорондын нөгөө хурдны зөрүү нь ерөөхдөө бол хэрвээ энэ өөр дарк матер байхгүй бол энэ хурд болоод ийм нөгөө гол руугаа ойрхон байгаа нь хурд эргээд захаараа байгаа нь илүү удаан ирэх хэрэгтэй юм байна л да ер нь. Тэгсэн чинь тихгүй захын хурд болон дотор байгаа талын хоёрын одны ингээ хурд нь яг адилхан тойрж ирж ингэнэ. Тэгэхээр энийг нөгөө юм гаднаас юм хүч үйлчлээд байгаа юм байна. Тэгэхээр энэ үйлчилж байгаа хүчийг нь ерөөхдөө нэг юм байгаа юм байна дарк гэж нэрлэлцээ. Тийм тэр нь матер нь байгаа л шүү. Дарк энержи ч болохоор амар сайн шүү. Матер нь тэгж. Манай ертөнцийг ингээ харахаар ингээ тэлээд байгаа байхгүй. Тийм. Тэгээ ингээд за ингээд тэлс хийж байгаадаа зогсоод тэгээд ингээд яах юм гэж бодоодсэн чинь тэр улам хурдан тэлээд байгаа байхгүй. Нэг юм дотроос ингээд түлхээд ингээд гээ үлээгээд байгаа юм шиг нэг тийм хүч байгаа. Тийм тэнгууд тийм тэр хүчийг одоо юу гэж нэрлэх вэ? Dark energy гэнэ. Яг л мэдхгүй ч тийм. Тэнгууд одоо энэ dark energy чи яг энэ мөнхийн хөдөлгүүр дээр заавал орж ирэх хэрэгтэй байхгүй. Нэг юм ямар нэг юм болж л байх юм бол заавал нэг юм бага хэмжээгээр илүү бага одоо энерги болж гарч ирэх хэрэгтэй. Одоо жишээлбэл матер үйж хагаад энерги боллоо гэж бодоход ч гэсэн эн чинь ирээдүйн өнгөрсний ялгаа нэг байгаа шүү дээ. Нэг арай том ертөнцийн дотор нэг энерги болж хувираад байна шүү дээ. Тэгэхээр илүү ингээд бага энерги гардаг ч юм одоо яадаг чи ер нь бол ингээд улам сарнаа л гэсэн. Тэгээ ертөнцийн тэлээлийн тэр хүртэл ингээд бүх юм сарнина.
Тэгээ угаасаа бүх одоо ямар ч мөнхийн хөдөлгүүр байсан гэсэн бүгдээр л унтарна. Энтропи өсөж байгаа. Энтроп нь өснө. Гэтэ энтроп өсгөөс гадна энэ чинь энтроп чинь хаалтын ертөнцид чинь одоо томрдгүй ертөнц байсан ч гэсэн өсөж болох байхгүй. Энтроп өсөөл юм. Ер нь бол ингээд ийм аяган дотор байгаа кофеин төрлийн энтроп нэг өсөөл идэв шүү дээ. Гэтэл тэр байгаа аяг нь өөрөө ингээд томроод ангууд тэр энтроп ч улам хүчтэйгэр ихсэх байхгүй. Тэгээд тэр амар хүчтэй энтропийн ихсэл дотор бол ямар ч ийм мөнхийн хөдөлгөөр байх боломж байхгүй. Тэрний нэг одоо ингээд анх ертөнц үүсгэхэд жишээ нь энтропи бага байсан. Одоо ингээд улам өсөөд улам ингээд бага энергийн түвшин рүү шилжээд байна гэж байгаа шүү дээ. Гэтэл яагаад анх байснаас илүү комплекс, органик бүр юм амьд эсмэс үүссэн байгаад байгаа үлээ гэдэг нэг асуулт шүү. Тийм шүү дээ. Нарнаас бид нар хэрэг энерги аваад хэрэг энергийг сансар руу цацдаг гэдэг ийм асуулт байгаа байхгүй. Тэнгүүд нарнаас уг нь бол ингэх гээд байгааз нарнаас арай их энерги аваад тэгээ сансар руу арай багыг цацах гээд байгааз цацах хэрэгтэй байгааз бид нар өөрсдөө амьдрахын тулд гэтэл хэрвээ тийм байх юм бол манай дэлхий аль хэдийн шатцсан байх хэвээр. Тэгэхээр яг нарнаас ирж байгаа энергийг тэр чигтэн цацдаг 100%. Ойлгочих гэсэн юм. Ер нь бол ингээд дэлхий дээр тодорхой хэмжээгээр үлдэх хэсгүй. Үлдэх юм бол халуун болчихно. Дэлхийгээс гараа явж болохгүй. Гараа явчих юм бол бид нэр зарцчихна. Тэгэхээр яг нарнаас ирж байгаа гэрлийг тэр чигтэн л бид нар зайлуулж явах хэрэгтэй дэлхий. Ингэж ажилладаг заа. Тэгээд бид нар хаанаас нэрийг аваад байгаа гэдэг асуулт гарч ирж байна. Энэ ургамал ногоо чи яаж ургаад байгаа гэдэг асуулт гарч ирж байна. Энэ дэр чи яг нэг дөрөвний энтроп ч орж ирж байгаа байхгүй. Нарнаас энтроп багтаа энерги орж ирээд тэгээд энтроп ихтэй ийм дулааны цэцрэг болоод сансар цацагддаг байхгүй. Дэлхий рүү аваад дэлхийдээс ойж байгаа гэсэн үг тийм. Дэлхийгээс амар олон төрлөөр ойж байгаа. Гэхдээ хамгийн одоо гол тэр яаж байгаа нь бол тэр дэлхий жүүр дулаахан шүү дээ. Дулаахан зүйл яадаг үлээ. Энерги алддаг, цацардаг. Тэгээ ингээ бүх юм цацаад дуусчих واخхой. Нарнаас ирсэн бүх энергийг л гяс гадагшлуулахгүй болохгүй гэсэн. Сугар бол ингээ тентиг бүр ингээ дээрээс нэмж авсаар байгаад ингээд ийм дил ингээд тийм халтсан байгаа واخхой. Ангараг бол тэнд төөрхөн ингээд нэг орж ирсэн илүү баг гаргасаар байгаа тэнд ингээд зарцсан ингээд цөмн хүртэл ингээд зарцсан гэдэг байгаа. Бид нар ямар гоё тогтвортой харагддаг юм. Бид нар бол янзын гариг байгаа үстэй. Нэг жоохон ингэсэн бол ингээд амар халуун болцсон байж. Аль хэдийн ингээд халуун болцсон байгаа шүү дээ. Гэхдээ тэр нөө юуны интер ч болохоор бүр амар боломж юм байдэн шүү дээ. Одоо юу? Tesla-гийн одоо энэ нөхрийн энэ нөхрийн нөгөө нэг юу шүү дээ. Өнгөө энерги. Нөгөө нэг Tesla таврууд юм шүү. Тийм. Агаараар цахилгаан дамжуулах. Одоо жишээлбэл энэ агаар дотор ингээд ийм өнгөө энерги цацсан. Одоо Tesla нэг амар том цанхаг өрөөд өнгөө энерги цацсан. Тэгээ би бол тэрнээс өнгөө аваад ашиглаж байна. Ямар ч цахилгаан дамжуулах. Одоо энэний том хувилбар гэсэн үг шүү дээ. Зөв. Тийм юм бах та. Тийм юм байна. Тийм л одоо ингээл энэ хэрэглэгчтэй ингээл шүү дээ. Ингээл элчин хүч аваад яваад байна шүү дээ. Бид нар энийг хүлээж авах нэг юм тустай хүлээн авахчтай байх хэрэгтэй гэсэн юм шүү дээ, тий. Ер нь одоо зүгээр антин байх тустай. Антин авдаг авчих уу? Антинаар л авчих. Энэ одоо ямар гэрэл болохоор асаад байгаа юм бол. Энэ нэр яагаад асаад байгаа? Энэ зүгээр л юм энэ орооцтой юм шүү. Одоо тэр нэг мошигэрсэн пүршин хүмүүсийг асаж байгаа нь харагдаж байгаа юм болоо. Энэ пүрш мөдөл хамаагүй баха. Энэ зүгээр нэг дотроо нэг хийтэй одоо вакуум дотор юм нехроц байна. Наач халахар. Тэгээд энэ одоо нэг орон үүсгэнгүүд тэрэн дотор нь тэр гэрэл нь оронгууд одоо юу вэ? Одоо Tesla-гийн зохиосон нэг юм хамгийн лаг юм чинь болохоор энэ хувьсах гүйдэл гэдэг юм шүү дээ. Хувьсах гүйдэл бол ерөөсөө юм юун дотор юу гэдэг вүлээ? Одоо энэ цахилгаан гүйдэл дотор. Цахилгаан гүйдэл дотор тогийг яаж дамжуулдаг вэ гэхээр ингээд нэг тийш нь урсгаж биш. Ингээд наашин цааш ингээд дамжуулаад иддэг байхгүй. Тэгээд тэнд байгаа нөхөр болохоор яг тэр далгаанаар нэгэ барьж аваад тэгээд тэр ингээд тэр энергийг авчихсан. Яг тийм. Тэнгүүд ийм зүйлийг хамгийн амархан юу үүсгэж чаддаг вэ гэхээр LC ийм осциллятор гэдэг юм байна. LC шүү дээ. Одоо ийм за нэг нь болохоор за хоёр элемент байгаа заа. Нэг нь болохоор зүгээр ийм юу гэдэг конденсатор гэдэг. Одоо капаситор гэдэг чинь конденсатор гэдэг юм. Ц гэж тэмдэглэдэг. Тий. Нэг тийш ингээд тог ингээд өчнгүүд тэрийг буцаагаад нөгөө тийш шахацдаг. Нэг юм гэсэн. Тэгээд энийг буцааг ингээд шахацдаг юм. Нөгөө талд нь болохоор индуктор гэдэг юм байна. Тэр нь болохоор зүгээр юм орооцсон төм уртс. Тэгээд тэрэн дотор тог ингээд тог үгээр яхаа өгтер сорон зоорн бий болно. Тэр сорон бий болсон сорон зоорн болохоор тэр тогоо буцаагаад төлөгдөг байхгүй. Явж исэн чигээр нь.
Өөрийнх нь энергиэр өөрийг нь дэлгэдэг гэсэн. Тийм 13 4 нанд төр чи явагддаг. Тийм. Тэнгүүд ийм хоёр элементийг хооронд ингээ холбоо залгачаар тог ингээ хоёр тийшээ юм гэ гөгөөддөг байхгүй. Энэ болохоор ерөөсөө Tesla-гийн одоо зохион бүтээсэн LC осциллятор одоо давтагч гэдэг юм. Эндээс цахилгаан соронзон долгион ялгарна, радио долгион ялгарна, бүх юмнүүгээр ялгардаг. AC гэдэг юм ялгарч байгаа байхгүй. За тэгсэн чинь одоо та нар бодоод үзье. Дэлхий гэдэг бол юу гэхээр нэг амар том төмөр байхгүй. Индуктор байхгүй. Тийм. Хойд өмнөд туйлтай. За тэгвэл агаар мандал юу гэхээр вэ шүү дээ, капаситор байхгүй. Кондуктор. За тэгэхээр эн чинь манай дэлхий юу вэ гэхээр мангар том LC осциллятор байхгүй юу? Тэгэхээр энэ дэлхийн өөр ингэсэн юм осцилляшнтэй одоо нэг юм давтамж өөр ингэсэн давтамжтай байгаа. За тэнгууд энэ яаж цэнгэлэгдэн гэж өөр супер цэнгэлэгдэн заяа. Хэн цэнгэлэх юм чинь гэдэг асуудал гарч ирнэ шүү дээ. Үгүй аянга. Тэрний хооронд яг уусаа тэр конденсат үүсээд байгаа болохоор одоо аянга байнга явагдаад байгаа шүү дээ. Тий. Тэнгууд яг тэр долгионыг одоо нэг юм яг дэлхий рүү ингээд шахаж идэг дэлхийн одоо тэр LC осциллятортай яг нэг ажилдаг нэг амар том цанхагууд ингээд байрлуулчингууд энэ дэлхий юу хоёрын хооронд үүсэж байгаа энэ хэлбэлцэл биш үү те нэг юм хэлбэлцэл үүснэ те тэр хэлбэлцлийг нь бид нар бариад авчих юм бол тэнд л үнгүү тог уусаа байж байгаа шүү. Дэлхийн соронзон орноос тог гаргаж авах гэдэг шүү. Дэлхийн соронзон орноос одоо нэгэсэндээ ингээд аянга буугаад байгаа үз аянгийг ашиглаад байна гэсэн үг. Одоо бид нар ингээ хангалттай сайн ашиглаж чадах юм бол аянга буухгүй гэсэн үг. Аваад уцаас ингэж шүү дээ. Одоо юм юм болсон байгаа шаардлага гол. Энд чи free energy юм сте. Яагаад нөгөө тэр товро перж дуусгаагүй юм бол тийм. Тэр бол нэг Нүүрсний хаалцсан болов. Тийм гэсэн бах яг нүүрсний энерги эсвэл яг энэ нүүрсэн цахилгааснаас байх гэсэн чинь энэ стол лай авах гэдэг. Би нүүрсийг хаан зарах юм. Нөгөө нэг юуник чинь юу л уурын хөдөлгөөрийг хийдэг гарууд нухацсан болоод байслаг. За наа чин дэм юм биш. Хэдүүлээ бас энэ уурын хөдөлгөөр бас нэг жоо явуулахгүй айгүй хүмүүс гаргацсан байгаа гэдэг. Тогоо яаж зарах юм тэгээ. Энд чинь бол утсаар дамжуулах хэрэгтэй. Капитализмыг алгасна гэдэг шиг л яг нэг юм алгасах гэсэн юм шүү те. Энд чинь нөгөө нэг юу байсан шүү дээ. Wonder Cliff-ийн цамхаг гээд тэр чинь нөгөө нэг хамгийн их аянга буудаг газар аваач тэр цамхыг барьсан байхгүй. Тэгээ угаасаа тэгээд тэрийг аваад нөгөө цамхаг дээр аянга буулгаж аваад тэрийг ингээ буцаагаад нөгөө нэг free energy болгож гаргаад нөгөө олчин тайлныхаа юун дээр Prestige гэдэг кинон дээр гардаг шүү дээ. Prestige гэдэг кинон дээр ингэдэг байхгүй. Нөгөө нэг Никола Тесла хүмүүс авчирээд тэгээ ингээ тал дээр ингээ чидэн зооход асч яадаг гэдэг. Тийм. Одоо яг тэр шиг юм үүсгэсэн байсан чинь. Яг дөрөвнийх шиг яг энийг л аваачаад. Тэгээ энийг аваачаал ингэсэн чинь. илүү том. Илүү том. Тэгээд энийг бол тогнд залгаагүй шууд аяг цохингот энэ хурааж авангуудаа цацдаг. Хураа тэгвэл батарейтай байсан гэсэн үг үү те тийч. Аянгыг одоо юу юм шүү. Дэлхийн тэр нэг юугаа LC осцилляторал ашиглаж байгаа шүү. Одоо нэг конденсатороо цэнгэлж байгаа. Конденсатороо цэнгэлж байгаа. Нөгөө нэг ингээл эргээд яхын тулд чинь эхлээд нэг ингэж төлөх хэрэгтэй шүү дээ. Тэр нэг зэрэг чинь гоо тэргээрээ дараа нь ингээд яаж байгаа юм те. Чин гэхдээ аянгын тогтмол ингэж буухгүй зүгээр аянгын ингээ удаанаар сороод байгаа юм шүү ер нь бараг шахав. Одоо буулахгүйгээр энергийг хоримтлуулад байгаа юм байна. Тий, одоо нэг тэгж одоо тэр чинь тэгж аянга цогчээн гэдэг чи яаж ийм вэхтэр маш их энергийн потенциалын зөрүү үүссэн байна гэсэн үг байхгүй. Тэнгэр газар хоёрын хооронд. Тэгээд нэгэсэндээ капаситор нэг тал руу цэнгэлэгдсэн юм аа тий. Тэгээд тэр нөхөр доошогоо ингээд одоо тэнцлийн потенциалын зөрүү алга болохын тулд заавал доошогоо газардах хэрэгтэй шүү дээ тий. Тэгэхээр тэр потенциалын зөрүүг л дундаас нь аваад ашиглаад байгаа л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг аянга шиг хүчтэй буухгүй ингээд удаанаар л ерөөсөө байнга ажиллаж байна. Аянгаар ер нь бол нөгөө конденсатороо цэнгэлж авангуудаа тэр конденсатороо цэнгийг дуустал нь шавхаад тэгээд дараагийн аянга буух хүртэн гэсэн үг. Ер нь бол аянга бууж иж тэр ихний хэлбэлцэл үүсэх юм биш үү тий заавал тийм ээ. Гэхдээ Tesla-гийн биш үү тий. Энэ дээр бүр ингээд өөрөө ч гэсэн ингээд наадах тог дамжуулах юм бол наад чи хүүхдийн тоглоом гэдэг байгаа байхгүй. Хамгийн авир нь энэ тог дамжуулах чинь бол миний зорилго биш гэдэг байгаа. Миний хамгийн үндсэн зорилго болохоор юу гэхээр интернет гэдэг байгаа. Ямар интернет? Тэр нэг осциллation тэр нэг юм давтамж шүү дээ тий. Тэрийгээр нь дамжуулаад бид нар интернет хийх боломжтой.
Тэр үед чинь интернет Одоо яг юу гэдэг вэ? Өөрөө интернет гэж ярьж ирсэн юм чинь. Power line Яг интернет гэж communication. ярьсан юм уу? Тий. Яг интернет гэдэг үг ол. Интернет утасгүй интернет ч тийм бүр. Аха. Тэгээ Wi-Fi нөгөө нөхөр нь чи дөнгөж гэрлийн чийд нээж байгаа шүү дээ. Яагаад интернет яриад байгаа. Үгүй тэр хардаа ингэж байгаа Тустай асуудал. Түрүү чи ярих гэсэн тийм. Одоо энэ сокет байгаа шүү дээ. Тий. Одоо энэ ханны энэ юу яадаг тийм арзэтэг. Арзэтэг чи одоо ICT байгаа Улаанбаатар Монголын бол тийм. Энүүгээр бид нар интернет амжуулах боломжтой байхгүй. харин тэгэж яриад байгаа юм. Тий. Тэгээ амар амархан. Одоо жишээлбэл би том өрөөнөөсөө өөрийнхөө унтлагын өрөөлөө аваачаад нэг интернет явуулъя гэж тэл л доо. Тэгэх юм бол нэг юм ийшээ залгадаг. Тэгээд эндээсээ нэг юм лан залгадаг нэг юм төхөөрөмж байгаа угаасаа. Тий. Интернетийг аваачаад энэ AC дотор нөгөө нэг юм долгион дотор нь ингээд хэлбэлдэж байгаа долгион дотор нь ингээд цуг энкодлоо явуулчихдаг байхгүй. Тэнгүү тэрийг нь тэр чинь угаасаа нэг л сүлж байгаа юм чинь би хажуудлынхаа унтлагын өрөөнөөс уншина уу? Дээд байлаас уншина уу? Эсвэл одоо өөр Улаанбаатарын өөр шал өөр газараас уншина уу? Энэ ингэ дамжчих واخгүй. Тэг гэрлийн урд дээр дамжина гэдэг байгаа шүү дээ. Хамгийн гол нь. Гэрлийн урд дээр цахилгаанчууд гэрлийн урд дээр юм шүү дээ. Тэнгүүд угаасаа энэ нэг юм хэлбэлцэл байх юм бол тэрэн дотор ямар нэг юм мэдээллийг явуулж болно гэдэг бол Tesla угаасаа мэдчихсэн байгаа. Тэгээ та нар хамгийн гол юм нь ойлгохгүй бүр power line communication гэдэг тэрийг бүр Монголд хийжсэн. Одоо нөгөө нэг өндөр лавга гэдэг нэг ах байдаг байхгүй. Тэгээ даалханд нөгөө цахилгааны тоолуурнуудын одоо утгыг байгаа штэ. Одоо айл болгоны ингээд тоолуурын утгуудыг байгаа штэ. Тэрийг авахын тулд power line communication хийгээд тэгээд авчихсан бүр. Тэгээ даалханд тэгж ажиллаж байсан. Уусаа бүр нэрнээсээ л очно ойлгох. нэг гэсэн доо зүгээр тэр сүлжээн дотор явж байгаа тогны заалтыг тэр юунаас авахын тулд одоо тоолуурнаас авахын тулд тэр лайна тэр грид өөрийн интернет бол ашигласан юм шүү. Тэгээд бүр Монголд хэрэгжижсэн гэр би бүр ёо наач мөр харин бүр даалханд хийжсэн байхгүй. Гэхдээ тэргээрээ юу тоолуурныхаа заалтыг Тоолуурныхаа заалтыг. тоолуурныхаа заалт. Одоо ер нь одоо тоолуурны заалт авах гад нэг хүн цалинжуулаад ингээд яваад хүн асуудал болж байгаа шүү дээ. Тэгэнгүүт тэр чи шууд цахилгаан юунаас авч байгаа байхгүй. Нэг хоёр утаснаас авчиж шүү дээ. Чи хоёр утаснаас тэрийг яаж одоо яаж хэмжиж байгаа юм бол одоо нөгөө электрон тоолуурн дээр электрон тоолуур байх хэрэгтэй заавалчгүй эсвэл зүгээр тоолуурны утгыг бол тоолуурны утгыг бол юу гэдэг нэмэлт гаралтууд байдаг угаасаа гүйдлэр нь ерөөхдөө хэмжин гэсэн үг үү? Гүйдлэр өөрөөр хэмжээ гаргасан ч болно нөгөө нэг баталгаатай тоолуурнаас бол шууд уншдаг төхөөрөмжүүд байдаг байхгүй. Зүгээр шууд таван эсвэл зүгээр л Нөгөө одоо ийм байгаа заяа. Смарт тоолуур гэдэг байгаа заяа. Смарт тоолуур болохоор яа гэвэл өөрийнхөө шүү дээ тий. Дээрээ тоолууртай тэр тоолуурынхаа мэдээллийг явуулж чадна. Хоёрт болохоор тэндээс тоолуур нь ингээд тэг болоод ингээд болцсон байх юм бол тэндээс энэ нөхрийг унтрааж чадна. Мөнгө хийчих юм бол энэ нөхрийг асаач чадна гэдэг чинь одоо нэг тиймэрхүү алсаас шүү дээ. Одоо бид нар ингээд нэг юм хүн хурж ирээд таслаад залгаад ингээд яваад байгаа бол хэрэг баг. Хамгийн зөв нь юу гэж хоёр тийшээ тоолж байна. Тийм тийм. Тэр дотор би өөрөө нэг тоос орогч өөрөө эргүүлээд гаргаад байх юм бол эргээ мөнгөтэй болж болно гэсэн. Тэгээ харин яг тэр нөгөө нэг тасалдаг яг тэрнтэй ч цуг хийжсэн байхгүй юу. Тэгээ тэр үйл ажиллагаа зогссон юм уу? Тэгээ зогссон. Тэгээ би яг яагаад зогссон юм мэдгүй юм. Лавгтай тэндээс хойш бол нэг уулзаагүй юм. Ер нь бол даалханд хэлжүүлж ирсэн. Тэгээд тийм үү те. Баг подкастт оруулмаар юм шүү. Тэрийг ингээ яагаад болсон талаар нь тэр бол яг жинхэнэ ус төр орсон юм. Тий яг яалтчихгүй. Арайч алдчихаагүй юм те. Нэрээс Монголаг сантекчдгийн холбооноос гэж. Гэхдээ одоо яг юм л олц зүгээр. Ийм болтой шүү дээ. Бид нар ингээд нэг хүний ажил хэмнэх ч юм уу ингээд тийм юм аваачаад хийчээд нэвтрүүлэх гэхээр нөгөө нэг ажлын хэмнээд байгаа хүн ингээд эсэргүүцээд эн чинь болохгүй байна. Ийм байхгүй гэд. Яг тийм асуудлууд үүсдэг шүү дээ. Наа чи ихтэй амар санаа байна. Наа чи баг смарт сити хийхээр бүр
Улаанбаатар хэрэгжүүл бол. Ямар ширин кабель татах шаардлагагүйгээр зүгээр шууд интернет болно. Тийм шүү дээ. Тийм. Гэтэ жоохон удаан л баг тий. Арай удаан байна. Амар удаан. Нөө нэг нийт дээрээ сүлжээгээрээ ингээд нэг утсаараа бүгдээрээ ингэж явж байгаа л тий. би нэг Чиглэсэн юу сонссон юм байна. Зис болохоор. Би халалт үүснээс болоод болсон ч илүү тэгж сонссон юм шиг. Тийм үү. Бас нөгөө нэг давхар одоо ингээд хүчлэл дамжуулахаас гадна бас нөгөө юм давхар нөгөө давтан дамжуулаа шийдээд мэдээлэл дамжуулаад байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг тэр нөгөө хөндлөн огтлоор дамжих нөгөө ачааллын гүйдлийнх нь одоо тоон нэмэгдээд л гэхээр яалтчгүй нөгөө нэг ачаал нь нэмэгдэж шаалсан байх магадaltaй. Ингээд юу тоос орогч ажиллаж тоос орогч нь морц шиг хөрөгч хөрөгч гэж ажиллаж. Давхараас интернет нь яваад байгаа шүү. Харин тэр нэг дээр үуч нэг юм ингээд интернет орж байгаа утас авчихраа гэлж тэгээс. Тэр нэг шууд AC-гээр ажиллаж байгаа моторнууд дээр бол тийм юм гарч байгаа гэдэг. Тэгээ DC болгоод ажиллуулаад бас гайгүй байна тийм. Гайгүй тийм. Full bridge reactor хоёр. Нэг ийм зурагтаар ийм харж исэн. Дээр үуч одоо нэг зурагч яг ингээд нэг юм яг антеннаар хүлээж авдаг ус тэр чинь. Нөгөө дижитал аналог гэлөө тий. Тэр чинь ингээд жирэлцдэг шүү дээ тий. Яг ингээд нэг хөл бөмбөгийн нөгөө нэвтрүүл хөл бөмбөг үзэж идэг байхгүй юу? Тэгсэн чинь ингээд зурагт ингээд манай зурагт ингээд жирэлзээд эхэлдэг байхгүй юу? Тэг ингээд жирэлцэн чинь тэрэн дээр ингээд хүний дүрс харагддаг байхгүй юу? Хүн яг хөл бөмбөг ингээд цаанд тоглож байгаа шүү дээ. Тэгсэн чинь ингээд нэг хүн ингээд тэгсэн чинь яг нөгөө тайлбарлаж байгаа тэр хүнийх нь царай нь дүрс нь ингээд жирэлцэж давхар ингээд орж ирээзээ. Тэг яг ингээд хөдөлгөөнд яг муу ингэж яриад би бүр ваа гэвэр гайхсан. Тэгээд тэр яаж яг тэгж нөгөө давхар ингээд дамжуулж үү. Гэхдээ тэрэн гот нөгөө тэр камерных нь дүрс мөрс орж ирээгүй яаж одоо нэг юм дуугаар нь ч юм мэдгүй. Тэгээд зургт өөр сувг орж ирээ нагаа те. Яг уусаа хөл мөг шууд амжижсэн болохоор яг таарж бараа. тэгсэн өөр сувг давхар орж ирсэн байж магадгүй. Гэхдээ ингээд тэгж ингээд зэрэг орохыг би хараагүй амар шоконд орж ирсэн. Гэхдээ ерөөсөө л тэгээд яг тийм утас нөгөө нэг юм камертайс цаа байгаа даа ч тэгээд би багта зурагтаа жирэлцэхээр нь цогсон чинь зүгээр. тэр нөгөө хоошин дээр зурагтан дээр сорон явуулж байгаа. Цохоор уусаа одоо энэ жоохон хадварсан сар. Нөгөө ламп зурагтан дээр дэгт шүү дээ. Гэхдээ тэр зурагтны чинь технологич амар технологи юм л шүү дээ. Тэр нөгөө хүүхэр CRT катод ray tube тэр чинь нөгөө нэг брауни хоолой гэдэг нэг тийм алдартай юм байл шүү дээ. Тэр чинь нэг юм тэр хоолой чинь нэг бууддаг. Брауни хоолой гэдэг юу вэ? CRT гэл ерөөдөө тэгж нэрлэдэг. Катод ray тийм үү. Би зүгээр 3 намаар нь. Тэгээд тэрэн дээр болохоор ингээд зурагтыг яаж гаргадаг вэ гэсэн чинь нэг ганцхан юм электроноор бууддаг юмтай гэж байна. Тэ ингээд нэг юм одоо хідэн ч пиксел гэдэг тий. Тэр нь л үнэндээ буу. Пиксел биш тэр чинь зүгээр одоо юм фосфорцсон, фосфор төрөгцсөн юм байгаа шүү дээ. Тэдэрлүүгөө ингээд буудчих юм билээ шүү. Энд чинь юм. Тэр чинь одоо 1 секунд одоо хідэн давтамжаар одоо буудна гэсэн үг. Тэгэл секундэд 20 удаа 20-оос 24 мөрөөс тийш баг те ер нь. Тий. Удаан л орчих. Бас амар технологи байсан юм байлээ. Тэгсэн чинь LCD чинь болохоор зүгээр л яг гоё хавтгай те. Гэтэ яг нөгөө ер нь нэг одоо ажиллаж байгаа залж чинь бас линкцэн л үү. Тий шүү. Пиксел те. Яг ингээд дээрээс нь доош. Чипүүтэй бол гайгүй юм шүү. Юу хаа. Дэлгэцэн дээр одоо энэ өгж байгаа юу нэ. Одоо яг нөгөө нэг бид нэр ингээд янз бүрийн дэлгэцэн дээр юм гаргахтаа дандаа үсэн нөгөө нэг нэгээр нь ингээд дэлгэц чи зүгээр рам байгаа байхгүй санахад тэгэнгүүт ингээд санахад юу хийн тэрийг л гаргаад. Тэгэхээр ингээд юу болчихж байгаа болохоор яа сая ингээд яг 42 минут болчихсон гээл яа. Нөгөө нэг G-Sync гэдэг нэгээд дэлгэцүүд байдаг. Тэднэр чинь бол яг нөгөө нэг графика шууд бүтнээр нь гаргадаг. Тэр чинь яг нөгөө нэг график карттай бол асуудалгүй юм шүү гэдэг чинь яг тэн дээр гарч ирж байна. Энэ яг хөө манай бусд нь бол ингээд нэг сэдвээс амар халсан л юм байна. Тэгээ юу сүүл нөгөө график карт нот ч баг ингэж тэ за 10 пикселнээс нэгийг ингэж хийсний 9-ийн зүгээр AI-аар халиусны. Харин тэ филинг нэг найрцсан. тэгээд тооцоолохгүй бодит болж молсноо.
Бодит болж болсон хамгийн амар нэг ийм хайпер реалистик болж болоод нэг юм дээр тоглоомоглоонууд ийм хит бодит болоод тэр алж ирсэн. Хуусны тоглоомнуудыг тоглосон чинь нэр графикууднаас айгүй гоё харагдаад байгаа шүү дээ. Тэгс зарим хүмүүс очиод л ингэсэн. Бараг нүүр царайгүй юм дэртэл царай аваад. За мөнхийн хөдөлгөөр. Тийш дээ. Чи яг юунаас хадуур явчих нөгөө Tesla маань тог дамжуулсан гэдэг. Тийм хамгийн чухал нь тэр. Нөгөө мөнхийн хөдөлгөөр ингээд байх боломжгүй хамгийн чухал нөгөө термодинамикийн хуулиуд байгаа шүү дээ. Тэрийг бас ярих хэрэгтэй юм шүү дээ. Тийм шүү дээ. За нэгдүгээр хууль нь ингээд аргу хааснаас юм гаргаж авах боломжгүй гэдэг байлаа шүү дээ. Үгүй шүү дээ. Нэгдүгээр хууль нь зөвхөн л энерги хадгалагдаж шүү дээ. Гэхдээ харин тэгэхээр аргу хааснаас юм гаргаж авах боломжгүй. Тэгэхээр надад нэг жоо юм буддист санагдаад байна. Нэг юм буддизм яг тэгээд байдаг шүү дээ. Ингээд юу лээ? Буддизм дээр чинь бас нэг юмнаас аргу хоосон чанар руу. Тийм, аргу хоосноос юм үүсэн бий болохгүй. Ямар нэг юм аргу хоосонлоо уусан алга болохгүй гэдэг аахгүй юу? Тэгээд энийг болохоор ийм айхтар буддист тэгээд одоо энергийг тэгж тодорхойлж яхаар зүгээр л энерги хадгалагдана гэж алга болохгүй л гэж болчихно байхгүй юу? Энерги бол нэг хэлбэрээс нөгөө рүү шилждэг тэрээс алга болдгоо гэдгийг хэлээд байгаа шүү дээ. Үгүй хадгалагдана. Тий. ертөнцийн дотор. Тий. Шилжин л тий. Одоо гэхдээ шилжихтэй хамгийн гол нь хадгалагдана гэдэг. Хадгалагдана. Шилжиж болно гэхдээ хамгийн гол нь хадгалагдана. Тэгэхээр одоо масс болсон ч гэсэн аль эсвэл энерги болсон ч гэсэн хадгалагдана. Масс болохтой болохоор эдэн зэмзэг квадрат гэдэг хуулаараа одоо ингээ хадгалагдана. Бүх юм нэ заавал хадгалагдах хэрэгтэй. Энерги бол заавал хадгалагдах хэрэгтэй гэдэг ийм хууль байгаа шүү дээ. Тэгэхээр яг түрүүний хэлсэн чинь амар зөв юм байгаа байхгүй. Хэрвээ бид нэр 110% гаргаж ирдэг юм хийчихэл юм бол тэр чинь нэг хадгалагддаг юм байхгүй болоод байна гэсэн үг шүү дээ. Үржиж байгаа юм уу? Харин тийм. Тийм бай тээ. Тэгэхээр бүр ингээ энергиэр дүүрээд орчлон ирж байгаа гахад цацаад гачин болох юм шүү дээ. Харин тийм. Тэгин гэж харин байх уу? Тэр нэг одоо нийт одоо орчлон ертөнцийн дээр бүтээгдсэн нэг юм масс байгаа шүү дээ. Тодорхой тоотой. Тэр нэг хэмжээнээс өсдөг. Тийм ээ. Түрүүний тэр юу чинь хөдөлгөөрч ертөнцөө залхихгүй юм шүү. Харин ч ертөнцөө томруулаад байх юм шүү. ертөнц угаасаа зайлуулаад тэр юу болохоор ингээд идээд байгаа байхгүй хард ухах шиг хажуу. Надад бас амар батаре гаргаж ирдэг. сони юм байна. Одоо ингээд эст ингээ хуваагдаад хойлолцож байна шүү дээ. үдээд шүү Тий. дээ. Энэ яагаад байна гэж. Биднээс мөнхийн хөдөлгөөр юм шүү. Бид нар. Үгүй бид нар болохоор яг энэ энтропиг ашигладаг нөхдөд тахгүй. Энтроп бол ийм зүйлийг ойлгочих заа. Энтроп бол ингээд нэг ус ингээд доошоо ингээд унж байгаа юм шиг л зүйл. Ерөөсөө. Тэгэхээр ингээд ус бол угаасаа л унжил байна. Одоо бид нар тэрнийг ашиглана ашиглахгүй байна. Ерөөсөө унжил байна. А бид нар харин тэрэн дээр нэг сэнс ч юм уу нэг юм ингээд тосоод ингээд авчих юм бол тэрийг нэг жоо ашиглаж болно. Тэгсэн ч гэсэн унжил байдаг. Ийм л зүйл ерөөсөө энтроп. Тэнгүүд амьдрал гэдэг бол тэр унж байгаа энтропыг л тосч байгаа нэг ийм нөхдөд гэсэн. Юу ертөнц тэр чигтээ ингээд тэлээд энтропийг өсөөд дулаан буураад ингээд задарч байгаа ч гэсэндээ нэг юм хэсэг газруудад яг уу те илүү комплекс зүйл болж авах боломжтой л гэж байгаа. Гэтэ массаараа болохоор бүгдээрээ угаасаа л буцаад хөрхрээд оошоод явж байгаа. Энэ YouTube бас л нэг эс хуваагдж байгаа ч бол нөгөө энерги нэг төлөвлөөс нөгөө төлөвлөлөө шилжиж байгаа л асуудал л. Яг уу нөгөө одоо жишээ нь юм шатаахаар жишээ нь усыг шатааснаа илүү өндөр төлөвтэй тийм бодис болгох чадахгүй байхгүй одоо жишээ бензинийг шатаахаар ингээд за нүүрс цөрөгчин химээ ялгарч байгаа штэ. Тэгэнгუთ жишээ нүүрс цөрөгчин хийг шатаагаад буцаагаад даймонд болгох чадахгүй биш одоо бензин болгох чадахгүй тийшээ зөвхөн энерги хийж ээж л одоо өндөр төлөв рүү шилжүүлнэ. Наадсан дээр чинь нэг амар гоё юм бид штэ. Нар биш штэ. Нарны цөмд ингээд ус цөрөгчүүчийн нийлэл гели болж байгаа штэ. Тэгснэ эн чинь болохоор одоо ус төрөгчийн цөмийн нэгдэх хурлын үр дүнд бий болсон одоо үнс тортог нь гели байгаад байгаа байхгүй. Гэтэл нар хамгийн зөв нь яадаг вэ гэхээр тэр гели хүртэл түлээ. Тэр гели түлэнгүүд тэр дотроос нь дахиад одоо ийм нүүрс төрөгч, хүчил төрөгч энэ гэдэг юм ачаач юмд гарч ирдэг байхгүй. Тийм үү? Тий. Тэр гелиг ингээл ерөөсөө л ингээд түлээлэн доошоо. Тэгээд түлж явсаар байгаа сүултээ юу болдог вэ гэхээр ингээд тэр үнсэл гаргаж ирэл түлээд байгаа шүү дээ. Тэр чинь ер нь бол. Тэнгүүд ингэж явж байгаа төмөр бол.
Төмөр болонгуудаа тэр ягаад ч одоо ингээд хичнээн шахаад тэндээс ямар ч энерги гарч ирэх байлна. Төгөрнгөт нь цөмлөөгөө хийчих. Тэгээ төмрөөгөө явсаар байгаа тэрэн супернова. Үгүй тэгэнгүүт эн чинь ингээд зүгээр юм төмөр болчихно гэсэн үг шүү дээ. Тэр чигтээ төмөр болчихно. Тэгэхээр ингээд нөгөө гадна талаас нь бүх юмнууд чинь ингээд тэр төмөр болол хамгийн сүүл тэр чинь угаасаа түлшгүй болно шүү дээ. Тэгвэл яг түлшгүй болонд нь яадаг вэ гэхээр тэр чинь ингээд дотор талаас ингээд өөрийгөө түлээд ингээд өөрийгөө барьж исэн бохгүй. Тэр өөрийгөө татах хүчинд ингээд хомигдаа ончихгүй тулд ингээд өөрийгөө түлээд томроод ингээд байжсэн бохгүй. Гэт түлшин байхгүй болж байгаа яадаг вэ гэхээр тэр тэр чигтээ өөрийнхөө ингээд татах хүчинд татагдаад өөрөө ингээд яг өөрийнхөө төврөн ундаг. Тэг ингээд явж байгаа чинь баахан юм металлууд дээр хуржрээд ингээд орж ирдэг шүү дээ. Тэгвэл тэр металлууд дээр дээдлийн хөнгөн бодисууд нь ингэж бүгд нэгэн зэрэг унаад мангар жижигхэн цэг дээр ингээд бүгд нэгэн зэрэг тэр төмөр одоо цөм дээр бүгд нэгэн зэрэг унаад тэндээс ойдаг заяа. Ойх төвс амар хүчтэй байдаг. Амар тод гэрэл гаргадаг. Тэнгүүт юусэн нөгөө хөнгөн элементүүд чинь сансраар нэг цэцэгдэл нөгөө юу болол үүл юу гэдүүлээ небула антер болол тий. Небулыг чинь хийж үсэж байгаа. Тий тэгж үсэж байгаа байхгүй. Тэнгүүтээ тэнд амар том тесрэлт болдог болохоор энэ энерги яадаг вэ гэхээр шүү дээ. Тэр төмрийг дотгошин цөмлөдөг. Одоо ингээ амар хүчтэй ингээ тесрэлт болно гэсэн үг шүү дээ. Тэгвэл тэр чинь өөрөө дотгошоогоо тесэрж байгаа болохоор тэр төмрөө дотгошин шахаад тэндээс одоо төмрөөс цааш босод бүх юм элементүүд өсөж байгаа. Жишээлбэл уран заяа. Эндээс үүсч болдог хамгийн хүнд бодис бол уран. Уран бол юу вэ? Бусд нь ягаад уранаас хүнд байдгүй гэхээр байсан. Зүгээр задарчсан өөрсдөө. Уранаас хүнд бодис өөрөө байж байгаа бүх гэж задарчдаг. Тийм болохоор удаан байж байдаг юм байна тий. Уран л зөвхөн бидэрт ингэ чулуу байдлаар ингэ өрөөд ирсэн байгаа. Тэр одны дэлбэрэлтээс шүү дээ. Цөмийн бөмбөг болоод дэлбэлцсэн юм биш үү? Бусд нь. Хамгийн гол нь хамгийн сонирхолтой нь шүү дээ. Бид нар ингээд нийлүүлдэг цөмийн уруулаас ингээд энерги гаргаж аваад төмөр хүртэл явцсан шүү дээ. Тэгээ одоо эндээс цааших бүх бодисод яадаг вэ гэхээр задлахаар энерги гарч ирдэг. Тэгээ уран морооныг чинь задлахаар энерги гарч ирдэг. Ус төрөгчийг нийлүүлэхээр энерги гарч ирдэг. Чи юу гэж нэрлэдэг юм бэ? Одоо тэр энэ хүртэл нийлүүлээд энерги гаргаад байна. Энэ хүртэл ингээд задлаад гаргаж авдаг тий. Энэ төмөр хиддэг төмрийн цаг гэж. Төмрийн нөөдг нь металл биш гэсэн үг үү тий. Үгүй төмөр. Зүгээр л төмөр. төмөр. Одоо ингээд Мендлийн үйл 56 дээр үү. Мендлийн үйл систем чинь ингээд нэгээс 90 хэд хүртэл 93 юу лээ? 120 хэд өгч лөө. 100 тэр чинь 90 эдээс хойш чинь болохоор нөх хүний гараар үүссэн. Эйнштейн юм яасан эснүү чинь тэд нар чинь ингээл бүггээ өөрсдөө задарчин. Тэр чинь болохоор бас нөгөө ер нь ямар ч бодисонд хагас задарлын үе гэж байгаа байхгүй элементэд. Тэгээд тэр нь тодорхой хугацааны дараа тал нь алга болох ер нь хугацаа л гэсэн үг. Тэгэнгუთ өндөр тийм том цөмтэй болох тусам цөм нь амар тогтворгүй болоод одоо протон неутроныхоо тоо нэгсгээр тэгээ жоохон байж ирснэ шууд жижиг элемент болчихно. Төмөр болгоор байна шүү дээ. Тэгэхээр амар сайхан жаргамаар байна. Том элементүүд нь алга болцсон. Тий, том элементүүд нь задлаа. Ураныг баяжуулна гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр центробогтгийг эргүүлээд идэв шүү дээ. Тий шүү дээ. Гэхдээ тэр чинь яг баяжуулж байгаа гэхээс нэг ялгаж байгаа байхгүй юу? Ялгаж байгаа. Нэг хүндүүдийг нэг гэж ялгаж л авч байгаа хэрэг. Гэхдээ одоо баяжуулж л байгаа юм да. Тэрнээс шул тэр чинь бүр ингээд нейтроноор ингээд юу яагаад тийш дээ нейтрон нэмээд 100 юу лээ уран 200 хэд ч үлээ 253 ч үлээ нейтрон нэмчихээр 255 болчихдог чи юу ч үлээ нэг тийм болоод үгүй болно шүү дээ 250 58 лөө ч лөө нэг юм нейтрон хийчингүүд өөр хөцөлчихнө. Нэг амар шэнэ. Нэг плутониум. Плутониум болчдаг. Тэгээ тэр чинь уранаас өөр бодис шүү дээ. Зөвхөн хүний гараар бий болсон. Тэгээ уранаас хүнд ийм бодис байгаа даа плутониум. Плутониум бомб гэдэг. Плутоныг дэлбэлээд. Тэгээ тэр чинь болохоор жинхэнэ одоо баяжуулж байна. Ер нь бол уран бол тесрэх ясгүй байсан билээ шүү дээ. Уг нь бол тийм аа. Байгаль дээр байгаа нь тесрэхгүй. Үгүй нэг эрдэмтдийн тооцоололоор бол за уран бол тесрэхийн нэг жоохон магадлал багтай байна. Плутон бол зайлшгүй тесрэх юм байна гэдэг. Гэт хоёр төрлийн бөмбөг. Тэгээ хоёр төрлийн бөмбөг гэсэн байгаа байхгүй. Тэгсэн чинь уран бас дэлбэрсэн ашгүй гэдэг. Анхч уусаа плутоныг л дэлбэлээ юм шүү дээ. Тэгтээ нөгөө Хирошимад хаяхтаа бол яг уран байсан юм шүү дээ уран. Тэгээ цөмийн нэгдүгээр хуруул гэдэг бол угаасаа нэр бараг л фри энержи дээ. Юу юм шүү. Тэр нэг ус төрөгчийн бөмбөг байгаа шүү дээ. Цар бомб гэдэг үү? Үгүй гидроген бомб. Тийм ус төрөгч. Ус төрөгчийн
бөмбөгч нэг дэх уруулын бөмбөг юм шүү те. Тийм шүү дээ. Одоо нэг удирдлаггүй нэг дэх урал явагдчихэв гэсэн үг шүү дээ. Тэр чинь нар үүсчих юм уу? Нар шүү дээ. Нар. Нарыг л авчраад дэлбэлчих байгаа байхгүй. Нарыг авчих дэлхий юм. Нарны нэг жижиг нарны цөмөөс нэг жоохон эсгийг авчраад ингээд дэлхий дээр Ус төрөгчийн бөмбөгтөө уулсан шүү дээ. Харин тийм. Ус төрөгчтэй ингээд байжсэн аа. Дотор нь цөмийн бөмбөг дэлбэлж байгаа юм шүү. Тийм Гут амар халуун болонгууд тэнд цөмийн нэгдэх урал явах боломжтой болоод тэгээд дахиад шууд ус төрөгчийн эхлээл тэр чинь ТНТ дэлбэрч байгаа. Тэгээд ТНТ ингээд дэлбэрэнгүүт яах вэ гэхээр ингээд тэр чинь плутоны бөмбөг штэ. Плутоны бөмбөг ингээд бүх талаас нь ТНТ дэлбэлээд тэр амар гоё юм билээ ш нэрээ. Плутоны бөмбөгийг яг ингээд нэг цэг рүү ингээд бүгдээр ингээд яадаг чинь энийг болохоор юм юуны тесрэлтийн юм линз гэж ярилт юм билээ. Тэгээ энийг хамгийн анх нэг компьютер зохиомжтой фон Нойман хийсэн бүх тооцоолын. Тэгээ тесрэлтийн линз нь яадаг вэ гэхээр хурдан тесрэлтийн нэг бодис арай удаан юм тесрэлтийн нэг бодис хоёрыг яг ингээд зөв юм оптиктэй яг ийм линз шиг хэлбэртэйг ингээд яг зөв оптик юм парабол ч юм уу юм хэлбэртэйг хийж байгаа яг бүх тесрэлт нь яг нэг цэг рүү очдөг. Тэгээ тесрэлтийн линз гэж ярилдэг заа. Тэгээ эргэн тойрноос нь бүгдээр ингээд тийм тийгээр яг төвдөө очиж бүх ингээд энерги нь яг уулзахаар ингэж тооцоолж хийгээд тэнгүүтээ яг тэр голд нь нөгөө нэг плутоны урвалыг эхлүүлэх нейтроны юм нэг жижигэн зараа шиг юм тавьчихж байгаа байхгүй. Тэгээ тэр бүх энергиуд баахан одоо нэг юу гэдэг вэ нейтрон ялгаруулад тэгээд тэр плутон тэр чигтээ тесэрж байгаа шүү дээ. Хамгийн гол нь энэ дүнгиж эхэлсэн заяа гэж. Тэгээ задрах урвалын одоо тесрэлт явуулж шүү дээ. Энэ тесрэлт чинь ингээд дээдэлтэй байж байгаа нэг юм ус төрөгчийг л аваачаад ингээд нөгөө критикал утга байгаа шүү дээ. Нарны цөмд үсч амар үнээр халуунд авааччихаар нөгөө нэг хоёр протон ч очоод дүнх гэ нийлээд тэндээс мангар хийнээр гарч ирж байгаа. Тэгэл гели болж байна л. Тэгэл ерөөсөө эн чинь юу зүгээр нэг ус төрөгчийн бөмбөг дэлбэлэх гэж бид нар дахиад нэг плутоны бөмбөг дэлбэлээ хийчихэж байгаа. Одоо нөгөө гарнатаар бол ингээд татдаг юм зүгээр атомын бөмбөг гэдэг. Тэгэхээр энэ бол бүр илүү хүчтэй бөмбөг гэсэн үг шүү дээ, тийм. Энийг одоо аль ус туршиж үзчихсэн юм. Орос туршиж байсан. Цаар бомб. Харин тий цаар бомб. Америкч туршиж байсан. Хайдрожен тий. Тэнгууд яг нөгөө би яг тэр бүгнүүдийн юг харж ирсэн юм аа. Ингээ Хирошима, Нагасаки чинь ингээ жижиг юм боо. Цаар бомб. Тэр цаар бомб чинь болохоор зүгээр нөгөө нэг дарга нь аваачаад нэгээд санаанд орсон тогоо хэлсэн гээ одоо. За бид нар бол ус төрөгчийн бомбыг бол 100 килотоноор хийж чаднаа гэдсэн чинь. За тэгвэл туршилтаа ихтэй 50 килотоноор л хийчих гэдэг. Ингээ зүгээр ингээ амдаа орсон тогоо хэлсэн. Уг нь яг жинхэнэ загвар нь бол 100 килотон заяа. Тэгээд 50 килотон бол одоо хүртэл хүндрэлтний одоо рекорд. Би сүүлд нэг бичлэг үзсэн чинь одоо тэр ус төрөгчийн бөмбөгийг чинь зүтгүүлээд байсан нэг нөхөр үүдэн шүү дээ. Тий. Манер сүүл рүүгээ ингээд бүр ultimate bomb хийх төсөл хэрэгжүүлсэн. Тэр чинь угаасаа им дэлбэлэх хобби те. Тэр нь болохоор ингээд хаан маань байршуулах шаардлага байхгүй цаа. Зүгээр ингээд дарах юм бол дэлхийг зүгээр тэр чигтэн дэлбэлэх гэж байгаа. Йоо тэр чи ямар бөмбөг гэлээ те. Тэгж байгаа байхгүй. Одоо нөгөө нэг одоо тэр чинь тийм дэлхийг албаар сүрүүлж шууд ингээд тэр хүн дэлбэрнэ. Тийм үгүй дэлхийг сүрүүлэх нь болохоор юу хийсэн бэ гэхээр тоглоомын ийм хүзэр байхгүй юу. Нэгэсэнд болохоор бид нар Оросыг ингээд тэр чигтэн буулгаж авахад бидэрт маш их цөмийн бөмбөг хэрэгтэй. Тэрийг тийш нь авч маш их хэмжээний бууж хэрэгтэй. Яаж ч магадгүй. Бид нар Оросыг одоо ингэж бүтэн буулгаж авах юм юу байхгүй. Одоо нэг ийм цөмийн бөмбөг болон тэр буужингууд нь байхгүй болохоор ерөөсөө өөр эндээсээ дэлбэлчээ гэдэг арга хэцсэн байхгүй. Оросыг дэлбэлэх хэмжээний имийг Америк тэр дэлбэлчээ. Тэгээд Орос ингээд өөдөөс нь одоо ямар нэг юм ярих юм бол бид нар энийгээ дарч шүү. Цуг өгье гэдэг. Одоо нэгээс нь цуг өгье гэдэг товчхгүй. Тэг ингээ хоёлоо өгье. Өгөө бол ингээ эвтийхэн байя гэдэг ийм товчхгүй. Тэр бөмбөгийг бол заавал хийс юм уу газар доормоор байлуулах шаардлага байхгүй гэсэн. Тэр одоо тий хаана мэдгүй. Тэр ихтэй хийж байгаа тэр нь бол фейлцсэн бахаа. Дундаасаа. Гэтэ яг уу бас нэг үе бол нөгөө дэлхий дээр баахан тэр хүнийг алдсан. яг Тэр ихтэй амар уустай те. Mad гэдэг байгаа шүү дээ. Mutually яасан distraction ч үлээ. Ингээд цуг өгье гэдэг те. Mad гэдэг үг байгаа шүү дээ те. Тийм одоо юм тактик шүү дээ тэр чинь яг тоглоомын дээр үг орчлох гэдэг. crazy. Нөгөө тэр ус төрөгчийн бомбыг хийсэн Америкийн нөхөрчин болохоор бас яг тийм шүү дээ. Ингээд Панамын сав өмөө гэж зүгээр дэлбэлээд бий болгоч тэр гэж байгаа те. Далаа малаа тийм ингээд дэлбэлээд нүх гаргаж игээд ингээд тэнэгөр орсгоч. Нэг юм юу зам гаргачих гэдэг амар бас тий ер нь бас тий цаг алдаж байгаа дэлбэлжүүл амар л юм дээ.
Тэгэхдээ тэр чинь нөгөө нэг байгалийн гамшиг гिच юм болно шүү дээ. Тийм шүү дээ. Сономын маань үүснэ шүү дээ. Тийм Харин тийм. Тэгээ баахан цацраг идвэх Оо тогоо. тийм шүү дээ. Тий. Юу цунами тэр далаачин тэр чигтээ баг аюул бол нэг ногоон гэсэн. Юун тээвэр хийх нэг те. Тийм болсон шүү. Гэхдээ ямар ч байсан ус төрөгчийн нэгдэх хурал гэдэг бол одоогийн бидний хамгийн зориулштай фри энержи аахгүй. Тэрийг гаргаж авахд хэцүү байгаа юм. Одоо ингээ хоёр ус төрөгчийн атомыг хооронд нийлүүлэх гэхээр нэг энерги л тэрийг нийлүүлэхгүй гацаагаад байгаа шүү дээ. Юу лээ? Цөмийн хүчтэй энерги. Тий одоо нэг плазм төлөв дээр нэг юм үүсэжсэн. цэглэн соронсон шүү дээ. Зүгээр плазм төлөв дээр гэсэн шүү дээ харин. Плазм төлөвчийн хончин бол хөөрхий тэгэл нэг халуун зөвлөдөө. Энд чинь нэрээ соронцонд одоо энэ ч хөдлөн шүү дээ. Энэ бол ингээ соронцонд хөдлөн. Тэгвэл энэ чинь өөрөө уг нь бас плазм байгаад байгаа шүү дээ. Гэтэ энээс илүү өндөр хэмд ингээ халаан ус төрөгчийн ингээ халаачаар тэр хоёр чинь ингээ нийлэх хэвээр. Гэтэ тийм их одоо хэмжээний энерги бидэрт одоохондоо гаргаж чаддаг юм чадамж байхгүй байгаа байхгүй. За гаргалаа ч гэсэн тэрийг одоо ингээ айлчдаг ч юм уу. Тийм тэрийг гарлаа хэлгээд юу яаж чадахгүй одоо докторчулж чадахгүй тэнцвэржүүлж чадахгүй юм байна. Нэг токомак гэх түрүүний суперкондуктор юм соронзон дотор чинь ингээд хашчиж байгаа байхгүй тэр эн чинь ингээд соронзонд ингээд ашигдах юм чинь ингээд тийм амар хүчтэй юм суперкондуктор юм 275 цельс хасах хүрэгцэн ийм дотор ингээд хашаад энэ дотор чи үү гэдэг ингээд эргүүлж байгаа. Тэр чинь яг нэгдэх хурлын градустай хүрээд ирэхээр тэр чинь бүр ингээд цаваа айлгчаад ингээд заваараад байгаа. Тэрнээс хальчаад байгаа. Одоо яг нөгөө нэг газрын ховор элемент юм байлаа шүү дээ. Тэр нөгөө нэг лантаноидын бүлгийн ингээ элементүүд тэрийг нөгөө нэг өндөр температурт одоо соронзыг одоо жишээ нь зарим соронзыг ингээ халаах юм бол соронзон чанараа алдчихдаг. Тий. Тэгэнгүүт нөгөө өндөр температурт соронцлог чанараа хадгалдаг тийм соронзыг тэр яг газрын ховор элементээр гаргаж авдаг. Лантаноидын бүлгийн элементүүдээр. Тэгэнгүүт яг энэ нөгөө нэг одоо нарны одоо жишээ нь одоо тэр энерги гаргаж авах гэдэг шүү дээ. Тэрний ингээд нарны цомыг бүр тий гол түүхийн эдийн ингээд хятад бадцсан байна. Тэрийг ингээд яаж цэвэр гаргаж авдгийнх нь одоо 90% нь хятад ингээд бадцсан. Одоо яг тийм гол бас бүтээгдэхүүнийг батцаад байгаа байхгүй. Тийм нэрээ. Нөгөө Америкчууд ч бас нөгөө зэвсэг мэвсэг хийхээр бас газрын ховор элементүүдээс орд юм байл та бууж мууж. Тийм гот нь хятадууд ерөөхдөө ингээд гарын мош гисэн чинь Трамп сая ингээд тэгвэл танаа бензиний чинь тасалтай гэдэг юм хийгээд байгаа юм. Өдөрлөө ороход бол. Одоо юу баа штэ? Моторууд байгаа штэ. Моторууд одоо цахилгаан моторуудад соронц байгаа. Тийм шүү. Бүгд газрын ховор элемент байхгүй. Тэнгүүт ингээд тэр чинь угаасаа нөгөө нэг мотор сая бид нэр баха хална гэж ярьсан шүү дээ тий. Мотор ажиллуулж байгаа юм чинь. Тэнгүүт тэнд нөгөө нэг халуун төсөлтөй соронц байх шаардлагатай. Тогтмол соронцтой. Тэрийг гаргаж авахын тулд газрын ховор элемент. Тэгэхээр чи яг энэ бүх цахилгаан машин тэгээд энэ утасны дийлгэц тий батарейнд бас орж ордог үстэй тий. Тэгээд энэ нөө эн чинь нөө нарны цөм яах юм? Нарны цөм сорон орж байгаа юм. Үгүй тэр соронц хэрэгтэй юм уу тэрэнд? Юунд хэрэгтэй шүү дээ. Манай одоо бид нар ингээд нарыг дэлхий дээр үүсгэхийн тулд хэрэгтэй. Үгүй тэр нарыг дэлхий дээр үүсгэж байгаа ч юм болохоор цахилгаан соронц зорл хийчихэд болно шүү дээ. Ер нь ингээд нэг зүгээр юм төмөр уц ороож байгаа л дундуур нь хүчтэй юм юу явуулчихад л тог явуулчихвал тэр чинь ингээд цахилгаан соронц үүсэж шүү дээ. Сорон зоор үүсэж шүү дээ. Гэхдээ хамгийн гол нь тэрийг тийм хангалттай хүчтэй дулаан төсөлтөй байж чадахгүй. Тэр цахилгаан соронц бол дулаанд хамгийн төсөлттэй юм шүү дээ. Утсан тайлчихгүй бол яахчихгүй шүү дээ. Харин тийм шүү. Тэгээд тогоор л гүйлгэж шүү дээ. Тэр нэг утсыг хайлуулахгүй тулд яадаг шүү. Тий, хөргөөд байгаа юм уу? Тэгээд тогтмол соронцоор ер нь бол ингээд бариад байгаа юм шүү. Гэхдээ одоо заавал quantum computer чинь ер нь бол MRI ч гэсэн ер нь бол одоо ийм cryogenic хөлтөлтөөр явдсан шүү дээ. Одоо ийм cryogenic хөлтөлт хийгээд ер нь бол гээлигээр л ингээ хөргөчтэй юм билээ. Шингэн гээлиж амар өөдөн. Тэгээд тэр шингэн гээлигээ хөргөж байгаа л аваачаад нөгөө нэг юу лээ? Нөгөө хит хүүтэн дотор ч тог үхээрээ ямар ч эсэргүүцэлгүй болоод байгаа шүү дээ. Тэгэхээр амар хүчтэй соронзоор үүсдэг. Мангар хүчтэй соронзоор үүсдэг. Кинон дээр харж илсэн л дээ. Ямрайд орохын тулд. Харин тийм. Төмөр сандлыг бууны сум шиг урд ордлол ингээ боддоо. Тав гээл татах шүү дээ.
тэр өрөөл ингээд төмөр юмтай орох юм бол зүгээр чиний тэр төмөр юм чинь зүгээр бууны сумны хурдаар тэр MRI төхөөрөмжлөө буудна гэвд та. MRI төхөөрөмж чинь ингээд нэг юм кейстэй байгаад та шүү дээ. Донат хэл бэлтэй. энэ дотор ч Тэр кейс нь байхгүй бол амар юм билээ шүү дээ. Ээж. Тэр ингээд баг 6000 хэдэн А тэр чинь тэр эргэж байгаа чинь болохоор юу? Компьютер томограф баггүй. MRI дотор ямар ч хөдөлдөг парт байхгүй. MRI амар ингээд дуурдаг гэдэг ингээд дуурдаг. Яг эргэж байгаа юм шиг дуурдаг. Гэтэ тэр болохоор зүгээр нөгөө нэг тэр чинь цахилгаан тэр нэг амар том ороомог дотор чинь лааша цаашаа гэдэг явахаар нөгөө тэр одоо нэг утсан дотор тог явуулахаар тэр утас хөдөлдөг ш нэрээ. Битгүй хэрэг. Утсан дотор тог явуулахаар тэр утас хөдөлдөг байхгүй. Энэ амар гоё шүү дээ. Мотор яг ингэж ажилладаг. Тэнгүүд тэрийг чи ингээд амар хурдан тэр дотор тог ингээд дрррг наачаас явуулгаа тэр утас чинь дрррг амар хурдан хөдөлж штэ. Тэгээ чимээ гараад байгаа байл. Сонирхолтой юм тий бас. Тэр нөгөө яг түрүүний мотор гэдэг байна шүү дээ. Яг нэг юм дандаа соронзон ротор гэдэг хоёр байгаа шүү дээ. Мотор гэж мотор л гэсэн. мотор Эргэл стартер гэсэн үг тий. Тэгээ нэг юм дотор талын тэгээ Генератор. нэг юм хэсэг байна шүү дээ. Яг тэд нар чинь нэг юм яг мөнхийн хөдөлгүүр шиг надад санагддаг шүү дээ. Яг анх бол ингээд тог ингээд Тий штэ. Эргээд нэг жоохон анхны юм юу байхад тэр соронзон юунууд төөлүүдтэй те ингээ цогтоод ингээ соронзороо ингээ эргээ явчихдаг шүү дээ. тэр эргэх л ёстой шүү. Ер нь бол тэр энерги л алдагддаг байсан бол. Ер нь бол бүхэл юмыг энерги нь алдагддаг байсан бол бүгдээр л мөнхийн хөдөлгөөр юм байлээ шүү. тэг бүүт хөдөлж явах байсан юм шиг. Хамгийн түрүүн нэрээ нэг юун дээрээ гацсан шүү дээ. Нэгдүгээр хуулийн дээр. Хоёрдугаар хууль чи юу лээ. Нэгдүгээр хууль ч бас нэлийн задаргаатай явсан байх шүү те. Хоёрдугаар хууль болохоор энтропус нь. Энтропус. Тийм тэгэл болоо. Тэгэл болом. Тийм тэгээ за эхнийх нь энерги хадгалагдана, хоёр дахь нь энтропус. Тэгвэл тэр нөгөө том нь S тэнцүү Нөгөө log нэг W гэдэг энтроп тийм яг үнэ. S тэнцүү log WK юу лээ? Сайн юм аа. Яг гаргаж ийн шүү яг энтроп тийм наа чи яг зөв. Ямар нэгэн одоо хөдлөх үйлчлэж байгаа бол агаартай харилцан үйлчлээд хүртэл ямар ч гэсэн нэг өрөлтийн хүч үүснэ. Тэг ингээд Вакуум гэж шүү. тэг вакуумд ч гэсэн ингээд жоохон үүснэ. Үсэх юм уу? Тэг үүснэ. Вакуум дотор чи нэг юм тэнэмэл атомууд явж идэг. Тийм. Тэгээ тэрийг нэг метр кубээр ингээ хэмжээд үзэнгүүт нэг тэр дотор нэг юм тэдэн хувийн агаар байна, тэдэн хувийн хий байна гэдэг. Тэгвэл тэд нар амар сонь заяа. Одоо термосфер гэдэг нэг юм байгаа заяа. Термосфер ч одоо агаар мадлаас бүр нэлийн гараад бараг хансар төрхийн даан нэг юм байгаа ш нэг бараг 70 км-ийн дээр явж идэг үл. Тэр термосфер дотор болохоор агаар 70 Цельс байдаг. Тийм алуун байдаг одоо. Тийш 70 км дээш яваар 70 Цельс байдаг одоо. Юу шатаж өгнө үстэй. Нэмэх тал. Оо damn. Окей. 70 Цельс. Тэр ягаад тийм халуун байгаа гэдэг асуудал гарч ирнэ үстэй. Тэг очоо харангууд юу ч тийм халуун юм байхгүй. Зүгээр нэг атом үржирээ чамааг онгох юм бол 70 Цельсийн одоо ийм хурдаар чамааг мөргөнө. Тэгээ өөр юм байхгүй. Тэгэхээр нэг тийм халууцахгүй гэсэн үг. Тийм. Тэгээ ертөнцийн одоо Нарны аймгийн тэр захад чинь болохоор бүр юу лээ хичнээн мэдхгүй амар хэдэн мянган ийм Цельс байдаг заяа. Тэгээ тэр нь бас яг адилхан. Зүгээр тэр нэг атом доногдох юм бол тийм хурдаар л ирж мөргөнө. Хурдаараа тэр чинь одоо нөгөө юу шиг юм шиг уран одоо нөгөө ирж цоолоод идэж бууддаг. Тэрнтэй Тэгээ ганц муу атом дөрвүүлээ чи юу ч мэдрэхгүй шүү дээ. мэдрэхгүй шүү дээ. Ганцхан шиг. Чи ямар ч амар дааран чи нөгөө нэг амар халуун байгаа юм чи ингээ хоц хуцаа орхио авчих байгаа шүү дээ. Тэгэнгүүт хэлэх гээд байгаа байхгүй. Нөгөө нэг термометрээ чинь атомын хурд хэмжигч гэдэг. Тэр юм тийм шүү дээ. Атомын дундаж хурд. Дундаж хурд. Уусаа атом чи юу юм шүү дээ. Нөгөө нэг халаад эхлэхээр л нөгөө юм хөдлөд эхэлдэг шүү дээ. Байр Харин тийм. ус буцалгаар яадаг үлээтэй ус ч юм уу. Тэр чин бүр амар бодит байдалд нөлөөлт. Ер нь бүх юм ер нь тэрнээс хамаа. Манай улсын хөгжилч гэсэндээ ер нь тэрнтэй шууд холбоотой. Юу энтроптай юу? Ер нь температуртай. Температуртай. Тийм шүү дээ. Одоо ингээд за халуун болохоор ингээд тий атомууд нь хурдан хөдөлгөөр химийн урал хурдан явагдгаа. Тийм шүү дээ. Жишээ нөгөө царцаа ингээд цэрк гэдэг дуурдаг шүү дээ. Тэгэнгუთ 15 секундэд хэд дуурж байгааг эндээ нэг тодорхой тоогоор үржүүлээд нэмэхээр тухайн өдрийнхэн температурыг олж болдог гэж байна. Тэгээд жишээ нь амтан дээр одоо ингээд за загсан дээр за хоёр ингээд адилхан загас төрлөө шүү дээ. Одоо нэг ихээс нэг дүрс шахааны ч юм уу. Халуун усанд загас тижих юм бол хурдан томроо тэгээд ингээд хөдөлгөөнч гэсэн хурдан.
Хүүтэн уусан тэжээх юм бол удаан. Гэтэ хүүтэн уусан тэжээс нь илүү урт амьдрна. Халуун уусан тэжээс нь хурдан. Тэр юг мэдгүй биеийн цагаан эс дархлааг биеийн дархлаа биш үү те. Биеийн температур өсгөр илүү сайн ажилтдаг. Бас яг адилхан температур. Гэтэ тэр болохоор биеийн температур өсгөр сайн ажиллаад байгаа даа биш. Тэр болохоор энтроп хурдан өсөд байгаа даа байхгүй. Халаахаар яадаг хөх тэр энтроп хурдан өсдөг. Энэ термодинамикийн хуулиуд бол амар гоё штэ. Ер нь анханасаа мөнхийн хөдөлгүүрийг л байхгүй болох гэж гаргаж ирсэн хуулиуд байдаг байхгүй. Хамгийн ихнийх нь болохоор угаасаа л яг тийм. Яагаад ингээ мөнхийн хөдөлгүүр байж болохгүй юм бэ гэх хүмүүс суугаар. Термодинамикийн нэгдүгээр хууль гэдэг байхгүй. Тэр нь юу юм гэхээр энерги хадгалагдана. Тийм болохоор чи эндээс юм ашигтай энерги гаргаж ирэхэд тулд яг түрүүний нэг юм эргэлж байгаас нь жоох авчих юм бол тэр чинь ингээ дундраад алга болчихтэй гэдэг асуудал. Тэгсэн чинь хоёр дахь нь тэр яг энтроп бохгүй. Тэгвэл дэлхий дээр ягаад ногоо урахад байгаа гэдэг. Тэ? Тэгвэл тэр чинь угаасаа энтроп өсөж байгаа болохоор амьдрал байгаад байгаа гэдэг юм асуудал гараад ирж байгаа. Тэр өөрөөсөө энэ бас л мөнхийн хөдөлгөөрийг л байхгүй болох гэдэг чинь. Уг нь бол энэ саунд дээр би нэг ногоо тавиад тариад тэгээ энийг нь бөглөөд тэгээ ингээд аран тавьчихад л энэ чинь ургаал биш шүү дээ. Үрд. Тэгээ юм мөнхийн хөдөлгөөр шим хөхтэр үгүй энэ чинь арнаас энерги ирээд тэндээс энтроп энэ дотор ингээд хөдлөөд байгаа маа гэдэг асуудал гарч ирж. За ингээд бас л нэг мөнхийн хөдөлгөөр гарч ирэх гэхээр л энэ нэг хуулиуд нэмэгдээд байгаа. За тэгсэн чинь 3 дахь хууль гэж байгаа. Термодинамик. Тий. Термодинамикийн 3 дахь хууль. Термодинамикийн 3 дахь хууль гарч ирэхээс өмнө нь шүү дээ, те. Термодинамикийн тэгдүгээр хууль гэж юм гарч ирсэн. Тэгдүгээр хууль. Тий. Ингээд хамгийн чухлаар нэрмлээд байгаа байхгүй. Тэгсэн чинь ингээд сүүлд 1 2 3 гээ явж ирсэн чухал. Тий, тэгдүгээр хууль нь амар чухал юм болохоор fuck энийг ч одоо яг хуу энийгээ нэг гэж ирлээ нөгөө хэдийгээ ингээд нэг нэгээр нэг хөлгөө гэж тийм лай болж байгаа хооронд тэгдүгээр хууль гэж болоо. Тэрнээс илүү гон чухлыг нэг юм бол одоо хасах нэгдүгээр хууль гэж гаргах хэрэгтэй. За тэгэхээр тэгдүгээр хууль нь яадаг вэ гэхээр хэрвээ энэ дулаахан байгаад тэгээд энэ дулаахан байгаад тэгээ би энтэй тэнцүү дулаахантай бас энтэй тэнцүү дулаахантай бол энэ хоёр тэнцүү дулаахантай гэдэг ийм тэнэг юм заяа. Энийг 10 цэцэрлэгийн хөлтөд зориулсан юм уу гэмээр ийм зүйл. Энэ ч гэсэн яг адилхан ерөөсөө яг саяны мөнхийн хөдөлгөөрийг байхгүй болох гэж гарч ирсэн зүйл байхгүй. Ийм саяны дулааны зүрх альсгүй ертөнцид тэлж байгаа хөрж байгаа энэ энэ төр чинь зориулаад ийм мөнхийн хөдөлгөөр хийх гэсэн байхгүй. Тэнгүүт нь одоо ингээд тэрийг нь байхгүй болох нь тэгдгээр хууль гарч ирж байгаа. Тэгээ 3 дугаар хууль гэж гарч ирсэн. Тэр 3 дугаар хууль нь болохоор бүр тэнэг заяа. Саяны нэг хасах тэг юм гэдэг шүү дээ, тийм. Ийм супер одоо юу гэдэг. Ер нь бол абсолют тэг юмд ямар нэгэн одоо тэр юу гэж байхгүй гэдэг. Одоо тэр зөхиос нь мөнхийн хөдөлгөөр гэж ирнэ. Тооцохгүй гэдэг шахуу тийм хуулиугаа заяа. Тэр чинь байгаа шүү дээ уг нь бол тийм. Гүн чинь супер контактыг үүсгээд яг хөө тэрний хөрөх гээд амирыг нэр зарцуулж байгаа гэсэн. Тэнд бол ингээд мөнхийн хөдөлгөөр шиг нэг юм яваад байна шүү дээ гэдэг. Надад чинь тооцохгүй гэдэг юм хууль. Яг нэг мөнхийн хөдөлгөөрийг л байхгүй болох гэж чичрээд байгаа хууль байна. Хөдөлгөөрийг контролж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр анх ер нь энэ асуултаас олж баг термодинамик термодинамик гэдэг чинь буруу нэр ихгүй юу? Тэгээ анти мөнхийн хөдөлгөөр гэдэг хууль. Онлох гэж. Нөө нэг дулаан шилжилт одоо термодинамик гэхэл ч одоо дулааны хөдөлгөөн маяг юм. Тий, динамик гэдэг бол хүч гэдэг байгаа байхгүй юу? Динамик гэдэг бол хүч гэж байгаа. Тэгэхээр термо гэдэг бол дулааны хүч гэдэг л утгатай. Грек үг. Би тэр нөгөө нэг энерги хадгалагдах гэдэг дээр нөгөө нэг нэмээ хадгалж болох юм шүү. Гэдэг. Одоо чинь ингээд энерги хадгалагдана гэж штэ. Нэмээ хадгалчих болно штэ. 110 болж болох юм шиг санагдаад байгаа штэ. Болно. Микрофон гэж үйл. Тэгэхээр яг нөгөө нэг нийлжлэн ч юм уу одоо яг Монгол руу очиулахдаа энерги хадгалагдах гэхээр хүнд сонсогдохдоо яаж юм гэхээр ингээд 110% ч гэсэн энерги нь хадгалагдсан шүү дээ. Гэдэг юм болцоод байгаа шиг болоод байгаа. 110% байсан бол 110-аар л байх хэвээр. Ерөөсөө л энэ. Анхнаасаа 100%-ийг 100% гэж үзээ 110-ыг 100 биш гэж яаж бодсон юм те. Тэр чинь тэгдгээр хуулиа санах. Ингээд те за. Надаа нэг мөнхийн хөдөлгөөрний санаа дахиад. Манайх үнэхээр зөвхөн одоо биднэрт хамааралтай материудтай л хамааралтай бол за нэг 2 ингээд гац заяа. Тэг голдоо уцтай за ирзээ. Тэгснээ
манай галактик дээр нэг нөгөөх нь Андромеда дээр. За. Тэгэнгუთ тэр хоёрын хоорондох space чинь тэлж байгаа шүү дээ. Аа. Тэгээс нэр чи мууч байгаа. Nice. Наач яриг шүү дээ. Тэгэх юм бол нөгөө нэг dark energy-нээс Тийм бэ, тэрийг тий. ашиглах юм бол манай ертөнцийн хувьд мөнхийн хөдөлгөөр болчихж байгаа байхгүй Тий. юу? Гаднаас ингээд Гэхдээ тэр чинь нэг амар сони юм одоо ингээд тэр нэг юм урт уяа татчих гэж бодъё л та тий. хизээ тасрах уу? Үгүй. Тэр уяа амар сонь орон зай цаг хугацаанд дотор байгаа. Орон зай цаг хугацаанд өөрөө ингээд сунахаар тэр уяа Хамт орон зай цаг хугацаад цог одоо хамт сун чинь. Хичээн сундаггүй уяа байсан ч гэсэн тэрийг агуулж байгаа ингээд тэр даав нэгээ сунаад байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр ингээд тэр өөрөө сунахгүйсэн. Гэрэл яг тэгээд байгаа байхгүй. Хамгийн анх ингээд бидний нүдэнд үзэгдэг гэрэл энэ ертөнц үүссний дараа үүссэн байгаа байхгүй. Анхны гэрэл гэж нэрлэдэг заяа. Тэгээд 100 сая жил ингээд харахгүй байсан. Үгүй тийм 100 сая жил харахгүй байсан. Тэгээд энэний өмнө нэг юм анхны гэрэл гэдэг юм нүдэнд үзэгдэх хэвээр. А гэтэл 18 тэрбум жилийн өмнө цацарсан гэрэл болохоор одоо бид нар дээр эрэхтэй эх хүртэл ингээд ертөнц тэлээдсэн болохоор тэр ингээд сунсараад одоо ийм радио долгион болцсон. Тэгээд шаржинж байгаа Гэрлийн хүртэл аваач сунгач байгаа байхгүй юу? Тэгэхээр бид тэр дунд ямар нэгэн тийм энерги гаргах хэмжээний юм хийх боломжгүй болчихсон. Орон зай нь өөрөө ингээд санаад байгаа болохоор. Тэгэхээр яг тэгж болохгүй юм байна. Тэгээ орон зай хамт сунж байгаа болохоор тэр нөгөө нэг анх байсан нэг за хэдэн метр ч байдیں۔ Тэ зүгээр ойрхоноор жишээ авъя л да. Нэг 10 метрийн зайтай байсан гэж бодоход тэр 10 метр хэвээрээ л байгаад байгаа юм шүү дээ. Тэгтээ сунж байгаа юм ч гэсэн. Тий. Метрийн ойлголт нь л сунаад байгаа юм. Тийм метрийн ойрхон. Тий. Шогнос сунаад байгаа байхгүй. Мөнхийн хөдөлгөөр хийх гэж Тий. Ийм бас мөнхийн хөдөлгөөр байсан. Нэг юм ийм сав байгаа юулүр шиг. Тэгээ тэр юулүрийн доороос за доошоо оруулсан юулүр юм уу? Тэгээ дээрээ онгорхоо заяа. Тэгвэл энэгээр ингээд нарийнхымаар явуулаад ингээ өөрлөө ингээ оруулсан байна. За тэгээд энэ чи яаж ажиллах юм чи ингээд нөө данх шиг ингээд чи дээшээ явахгүй шүү дээ. Тэгэхээр энийг амар нарийнхан хийчих гинэ. Энэ одоо юу гэнэ дээшээ явж байгаа. Дээрээс энэ шахагдаад явна. Тэнгүү тэр болохоор үгүй капилляр хөдөлгөөн гэж байдаг. Капилляр хөдөлгөөн болохоор одоо бид нар энэ ундааны сав амар нарийнхан байсан бол энэ тэр усны мандлаас жоохон тийшээ ингээд гараад ирдэг. Нэг юм. Одоо нэг нарийнхан шилэн саваа маваа ч юм уу ус руу дөрөнгүүд тийш ингээд ус ингээд жоохон ингээд авирдаг заяа. Тэрийг болохоор капилляр хөдөлгөөн гэдэг. Хэрвээ тэр гадаргын тийм гадаргын татах хүчээр тийм таталцлаараа бодисын гадаргын таталцсан шүү дээ. Тэгвэл тэрийг ингээд тэр шилэн гурцыг амар нарийнхан болчихвол бүр тийш явдаг. Бүр ингээд нано хэмжээтэй болчихвол бүр ингээд хэдэн зуун метр л тийш гарч чадна. Ийм нацаас моднууд урамлууд бүгд энүүгээр ажилтдаг заяа. Капилляр хөдөлгөөнөөр ажилтдаг. Мангар нарийнхан файбер дотор усыг тийш ингээд капилляр хөдөлгөөнөөр ингээд сороод идэг гэсэн үг. Тэгээ дээрээ аваач ууршуулад идэг заяа. За ийм идэг. За тэгсэн чинь энэ мөнхийн хөдөлгөөр яхаа хөхтэр амар нарийнхан болгоод ингээ өөдөөс ингээ дээрээс нь авчихна. Тэгвэл тэр ус чинь ингээд капилляр хөдөлгөөнөөр дээш яваад ингээ энэ дээрээс гоожоод тэгээ энд нэг жижигхэн сенс тавьчих юм гинэ. Вау. Жага уснаас нь ирж гараад. Тэгсэн чинь тэгээд энэ ажиллаагүй шалтгаан болохоор гадаргын таталцлаа явууч. Гадаргын таталцлаа. Эндээс унах хэвээр тэр чинь. Өчөрөөс. Тэгээд энэ унахгүй шарж. Одоо энэ ус ингээ бүнжигнээд байгаа чинь гадаргын таталцлаа үүч байхгүй. Энэ гадаргын таталцлаа үүч чинь капилляр хөдөлгөөнийг бий болгож байгаа. Гэхдээ энэ гадаргын таталцлаа үүч чинь бас нөгөө тийч доошоо унгаахгүй байгаа даа. Тэрийн тэгвэл Тусал арилгадаг нөгөө ингэ тусахад яадаг шиг юм шүү дээ. Наач бүр юу тийм гидрофобик материалтай байх юм бол одоо яг амсарна гэсэн үг Тий, шүү тий. дээ. Гараад ирчихсэн. Тий, тий. Тэгэнгүүт шууд харин тийм. Тэгвэл гидрофобик материалтай байх юм бол нь шүү дээ тий. Капилляр Тэр нь ямар материал юм? тэр нь ямар яг материал юм? унжаага үзүүрийн л тийм материал. тий. Гэхдээ л тэнд капилляр хөдөлгөөн явагдахгүй. Тэгэл угаасаа ингээд тэнд дуусж байгаа. Гидрофобик дотор капилляр хөдөлгөөн. Гидрофобик гэдэг нь одоо ямар материал вэ? Уснаас айдаг. Усны хамгаалалттай. Ус тогтдог гэсэн үг. Тэгээ гидрофобиатай. Энэ нэг мөнхийн хөдөлгөөр гээд энэ дээр цахилгаантай холбоотой Монголд амар олон одоо мөнхийн хөдөлгөөрүүд юм хийж тодорч байгаа хүмүүстэй. Тийш түрүү нөгөө уулцсан бүр ингээд заримын бичлэгийг үзлээ. Тэгээд одоо нэг бид нэр ус хийгээд нэг анадын таваа гэдэг тийм. Тэрийг лайв дээрээ бүр яг ус ингээ хийгээд нэг хөдөлгөөр ажиллуулж үзүүлэх гэжсэн чинь хөөрхий лайва дуусаагүй читэл амс үзээд
Ингээд энэ бол усан ус гэх ингээд ээжсэн. Чи тэгээд нөгөө нэг арх мархаа холсон юм уу? Спиртээ холсон юм уу? Спиртээр ажиллуулж ирсэн юм бэ лээ. Тэгээ яг нөгөө ус шиг харагдсан шүү дээ нөгөө лайв дээр чинь. Тэгээ ууж мууж үзүүл. Тэгээд наа ч одоо тэгээ шалт хэрэггүй болоос та баларлаа гэх. Нөгөө яг лайв дуусааг байх та тэгээ. Тэр нөгөө нэг дотоод шатлалтын хөдөлгөөлөлтөй юу байгаа байхгүй юм. Мотор гэж ярьдэн шүү дээ. Генератор ер нь бол. Тэгэнгүүт дотоод шатлалтын хөдөлгөөлөлтөй одоо бензин хийгээд ажиллаалтыг тог гаргадаг те. Тийш мотор спирт хийгээд шатаавал ажиллана. Уусаа ажиллах хэрэгтэй дотоод шатлалтын хөдөлгөөлөлтөй. Спирттэй цацаад нэг талаас нь очигүй те. Тэгээд шатааж болно. Тэр чинь нөгөө нэг удаан хугацаанд яагаад спиртийн юм хөдөлгөөр явахгүй вэ гэхээр үрэлт нөгөө нэг гадаргын үрэлт дээрэс нь тэр чинь нөгөө нэг тослогоо явж иж тэр мотор удаан ажиллах хэрэгтэй шүү дээ. Нэг тостой спирт байлаа. Тос спирт ч тосыг уусгаж шүү дээ. Харин тийм. Тэгээ шатаагаад гадаргын ямарч нөгөө нэг тосгүй болоод тэгээ зуураад яваад байгаа. Хоёр төмлөг хооронд нь ингээл тэгэхээр удаан ажиллах боломжгүй болчихж байгаа. Тэгээ ийм юу emulsification илүү нэг тийм юм байдаг шүү дээ. Одоо майонез гэсэн үг. Майонез ч юм болохоор шингэн ийм өндөг ийм тос хоёрыг аваачаад ийм жижигхэн бөмбөлөг болгоо хооронд уусгачихж байгаа байхгүй. Нэгэсэндээ энэ тос хоёр юм чи уусахгүй шүү дээ. Түнгүүд ингээд хутгасаар байгаад нэгэсэндээ ийм жижигхэн бөмбөлөг болгоо уусгачих. За ажиллая заяа. Ажиллая. Спирт хэд гэдэг. Илүү үнэн. Тэ. Спирт яг илүү үнэтэй юу? Илүү үнэтэй. Юу бензинээс үү? Тэ. Тийм ах шүү тий. Тэ. Тэгэхээр чи шал утгагүй. Яг мөнхийг хөдөлгөөлөх хийх. Тосоо их хөөхгүй холж ил та. Спиртээр ажиллаа. Гэтэ ер нь бол нэрээ наач амар чухал юм байна. Спиртээр ажиллаа сурч юм бол одоо бид нар энэ бензин явслаас хойроо гарч байгаа юм. Одоо бас нэг яг нөгөө ийм хүн байгаа шүү дээ нөгөө эрчим үржүүлэгч баяр гэдэг одоо яг тийм мэдэнтэй тий. Чи мэдхөө. Мэдхгүй. Нэг тийм хүн байдیں۔ Гэтэ тэр хүн ямар нэгэн байдлаар юу ачиж Японы нэг юм одоо юу авчиж л дээ. Японы нэг сургууль мурал төгссөн юм уу яасан. Тэгээ дээрэс нь бас нэг юм патент батлуулсан гэдэг байгаа байхгүй. Юуны патент юм бас сайн мэдэхгүй байна. Чи тэр талаар мэдгүй. Оюуны өмчийн газар байж тээ. Оюуны өмчийн газар дээр одоо мэрэгчлэтнүүд нь байна шүү дээ. Яг мэрэгчлийн бус хүмүүс аягүй их байдаг. Тэгэнгүүт яадаг вэ гэхээр чиний барыг өгсөн болгоны ч барыг баталж. Яагаад гэхээр энийг зах зээл шүүчнэ. Тийм болохоор энэ зүгээр ингээд хүн ямар ч санаа гаргаж болно. Тэрийгээ өөрийнхөө өмчгээд авч болно. Тэгэнгүүт чинь яг ийм юмыг ашиглаад монголчуудад болохоор ингээл би оюун патенттэй тий. Тэгээд тэр патент зах зээл дээр хэн ч худалдаж авахгүй бол чиний патентыг хэн сонирхохгүй бол тэгээ ямар хэрэгтэй. Тэгээ яг тэн дээр тэр хүн болохоор ингэж байгаа байхгүй юу. Тэр чинь бас бараг ер нь мөнхийн хөдөлгөөр хийх гэдэг байгаа хүн байхгүй юу. Бага эрчим хүчээр л ингээд нэг юм баахан конденсаторыг холбосноо л тэрүүгээр ингээд нөгөө их эрчим хүч гаргаж авна гэдэг. Одоо тэрийг харсан юм. Одоо шинэ ингээд шинээр энэ үйл дахиад гарч ирсэн байлээ. Шинэ юм тэрийг харсан уу? Ямар пар гэлээ? Би яг сайн мэдэхгүй байна л да. Ямар ч байсан нэг юм 300 ваттын одоо 1000 ваттын том юм пар байдаг. Яг тэрнтэй дүүцүүз 200 л 300 ваттын тийм сайн алдаг тийм пар зохион бүтсэн гэдэг байна. Одоо юу тэр нөгөө нэг анхны одоо мөнхийн хөдөлгөөр хийх гэдээс юм зүгээр машинд байдаг. Одоо машины юунд байд юм дууны системд том юм конденсаторууд байдаг байхгүй. Яг нөгөө нэг том спикертэй тийм дууны системүүд тийм том конденсаторууд ашигладаг. Кавалцсан конденсаторууд. Тэгэнгүүт тэнд ингээд хүчтэл өгч штэ. Хүчтэл өгөхөөр ингээд нэг жоохон цэнэглэгдэн штэ конденсатор чинь. Тэгэнгүүт ингээд тэр нь ингээд өгсөн хүчтлээ ингээд буцаагаад ламп гарахаар ингээд нэг анх өгснөөс нь арай жоохон удаан асаад байгаа байхгүй. Тэгэнгүүт тэрийгээ яг нэг мөнхийн хөдөлгөөр гэж яриад. Тэгээд яг тэр нэг термодинамикийн нэгдүгээр хуулийг зөвлөх гээд байгаа байхгүй. Анх тэр конденсатораа цэнэглэн, нэг юм цэнэглэн, тэгснээ тэндээсээ чи даастана гэдэг байхгүй. Нэг жижигэн төхөрөм зараадсан тэр хүн юм уу? Бүр нэг томоо заалсан уу яг сайн мэдгүй. Ямар ч зүгээр өөрийгөө би амарсан Японы юм сургуульд юм урилгаар ингэж яасан. Би өөр юм патенттэй хүн
Би ямар ч байсан лагш шүү. Та нар миний ямиг аав гэдэг л нэг тийм хүн байдаг. Тэгээд тэр бол яг ингээд тэлж байгаа угаасаа нэг конденсаторд цэник өгснөө тэрийгээ ингээд буцаагаад шавхаж байгаа цэнийг шавхаж байгаа л анх яжсан нэг юм. анх харин зүгээр тоог өгөх байхгүй юу? Зүгээр анхны тоогоо гэрлэндээ өгөө гэ. Уг нь бол супер капаситор гэдэг одоо байгаад байгаа шүү дээ. Тэр үс болгон сак гэхгүй юу? Үгүй тэр баггүй. Тэр юм уу? Тэгээд тэлж угаасаа нөгөө нэг ашиг төлөв коэффициент нь 100 хүрэхгүй. Тэгэхээр анхны яг тэл цахилгаан энерги чидэндээ өгвөл бараг илүү штэ ашиг төлөв коэффициент нь илүү өндөр байна штэ гэдэг юм болж байгаа. Тэгээд тэр хүний чинь өөр бас нэг дэрлэгч ав гэдэг нэг хүн байт юм аа. Тэгсэн чинь бас яг ийм мөнхийн хөдөлгөөр эднэр яриад явдаг. Тэгээд дроны ингээд сенс эргэж байгаа штэ. Тэндээс ингээд буцаагаад одоо элчим хүч гаргаж аавна гэд. Тэгээд ингээд дроно одоо тэрүүгээрээ буцаагаад ингээд өөрийн цэнэлнэ гэдэг юм ялцаа явж байгаа байхгүй юу? Тэр чинь бол мөнхийн хөдөлгөөр бол мөн. Тэг. Мөнхийн хөдөлгөөр тэгэнгүүт одоо нарны панелтай дрон гэдэг ч юм уу. Тэгээд тэд нар одоо нийс харуулж байгаа юм байхгүй. Зүгээр би одоо энэ дроны сенс ингээд иргэн штэ ирэхээр эндээс ингээд зүмж гаргаж аваад тэгээд ингээд энийг асааж байгаа гэдэг ламп асааж үзүүлж байгаа байхгүй. Лампыг бол асаана. Тэ дроны тэр мотор чинь тэр байтгал амар хэлж байгаа. Амар хэрэглээтэй шүү дээ. Минутанд хэд юм бэ? Тий. Амар өндөр хэрэглээтэй тэгээд халд малд үсэж байгаагаас болоод тэр бол яг мөнхийн хөдөлгөөр байж чадахгүй юмнууд байгаа байхгүй. Тэр чинь ихтэй айгуу гоё юм хийсэн байна. Тий. Яг миний мөрөөдөл байхгүй. Мотор нь шүү дээ тий. Моторыг эргүүлэхээр тог гардаг. Тог өгөнгөд эргэдэг байхгүй юу? Тэнгүүд хэрвээ энэ моторыг би ингээ эргүүлж яхаар одоо энэ чинь ингээ би тог өгөөд ингээ юм чи эргэж шít. Тэгвэл энэ мотор чи эргэж л байгаа юм чи өөрөө бас тог гарч байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө чинь өөрөө сенсор гэсэн үг байхгүй. Одоо ингээд салхины хурд мэдэрч чадна. Тэгээд дроны одоо тэр нэг өөрөө мэдрэх энэ мэдрэл болж чадах байхгүй уг нь бол. Наач айгүй гоё юм шүү хийсэн. Үгүй мемзестер бол биш. Гэхдээ ямар ч гэсэн өөрөө бол ийм сенсор. Өөрөөгөө хэд хэрэгж гин гэдгийг мэддэг юм сенсор. Бас нэг юу хийжсэн байхгүй нөгөө туршилт судалгаа хийжсэн байна. Тэр нь болохоор ингээд дууны энергийг цахилгаан энерги болгож хувирах нэг тийм туршилтууд нөгөө судалгаа хийсэн байхгүй. Тэгээд судалж үзсэн чинь ийм юм байт юм байна. Одоо орчны ингээд нөгөө хотын чимээ гэдэг байгаа шүү дээ. Ингээд сигнал янз бүрийн. Тэнгууд тэрэн дээр ингээд нэг таарж байгаа нэг юуг нь тавьчихсан юм. Камертон юм. Одоо камертон чи одоо яг тэр нөгөө вибрац долгионыг хүлээж авна шүү дээ. За яг энэ их хотын шуум одоо ямар вибрац тэр байна яг таарах нөгөө камертоныг тавьж агаад тэнгууд камертон ингээд чичрэн шүү дээ. Яг тэрэн дээр. Яг чичрэнгууд тэрэн дээр нөхөр болохоор фейзо электрик тавьчихсан. За. Тэгээ фейзогоос тэнчэнээс тог үйлдвэрлэдэг. Эсвэл ингээд бас нөгөө тэр фейзогоос ингэсэн байлээ. Нөгөө одоо олон хүн явдаг юм метро руу ордог юм шатматтай хонгил руу ордог. Тэр шатны доор ингээд тавьчихдаг. Тэнгуут тэн дээр угаасаа хүн ингээд гიშгэж байгаа тий. Тэнгуут тэр гიშгэж байгаануудаас ингээд нэг баг ингээд зэнэглээд тэр тухайн эрчим хүчээр орой нөгөө хотоо гэрэлтүүлдэг юм. Энэ нөгөө сүүдэд нөгөө жожголкон дотор байдаг нөгөө фейзоос дардаг. Тэр чинь нэг юм дарахаар тог үүсэт байгаа шүү дээ. Тэр чинь яг нэг юм цаанаасаа юм тастай тийм нөгөө одоо тийм бодис одоо материал гэх юм уу тий. Тийм кристалл байдаг гэдгийг тэрнээс мэдчихэж байна. Тийм шүү дээ. Тэгсэн чинь энэ микрофон дотроос байдаг байлаа шүү дээ. Тийм шүү дээ. Одоо нөгөө нэг тэлцэн болохоор яг мөнхийн хөдөлгөөр биш сэргийгт хийлцэн гэдэг нэг болчихж байгаа. Тий, одоо дараас ирж байгааг ирлээ. Тий, яг ингээ хүмүүс яваад ингээ дахиад сэнгэлээд байна тий. Хүн явахгүй бол байхгүй. Энэ дотор бол пиза байхгүй шүү дээ. Энэ дотор чинь болохоор цахилгаан сорон зов. Цахилгаан сорон зов. Тий, нэг хүүхдийн тоглоом дотор л пиза байгаа. Үгүй микрофон дотор бас байдаг юм да. Байхгүй юм уу? Энэ дотор чинь болохоор энэ цахилгаан сорон зов яг сорон цахилгаан сорон зов хоёр л хийчихэж байгаа. Чи задлаа тарахгүй. Задлаа. Микрофон бас гоё шүү дээ. Конденсер микрофон байж магадгүй. Тэгэх юм бол нөгөө нэг юуны дууны тэр нөгөө вибрацийн ингээ аваад цаашаа цахилгаан болгож ингэж хургаад.
гэдэг микрофон дээр би. За яг энэ дотор quartz ус байж болох байх та. Quartz гэж нэрлэдэг байгаа мо тэр одоо физок. Тийм. Пизза ч quartz юм. Би нөгөө нэг өөр нэршлэр нь би тэр quartz гээ. Кристалл ч гэсэн болно шүү дээ. Ер нь бол тэгэл кристалл байхад болно. Гэхдээ яг чи бүх кристалл шүү дээ. Юу энэ кристалл жийсэн гэсэн цахилгаан сорон зүйсэн чинь яг түрүүний мотор шиг бас. Ингээд эн чинь өөрөө ингээд спикер болж чадсан шүү дээ. Энэ цаанаас нь одоо чимээ өгөх юм бол ингээд сонсч чадсан шүү дээ. Той бороо сонсч байна. Ярь та. Нэг. Арай сонсогдох. Энэ ингээ айгуу сайн өсгөж чадах юм бол ингээд одоо спикер болж чадна. Тэгээд спикер ч гэсэн айгуу сайн одоо өсгөх юм бол гэх юм уу микрофон болж чадна гэсэн үг. Тэнгүүд ингээд микрофон спикер хоёроо өдөж таруулаад тавьчих юм бол бас мөнгө өдлөө болох. Тижэл энэ хийх юм бэ. Нэг юу лээ луп чинь юу лээ фидбек луп гэдэг шүү дээ тийм. Микрофон спикер энэ хараад ингээд өөрөө хосгаад явчихсан. Тэр үеч одоо мөнгө жөрөөд тийм. Тэр үед яг тогийн солгочих хэрэгтэй. Ната бас нэг мөнхийн хөдөлгөөрний санаа байна зэ. Йоо. За мэдээж хэрэг нэг юм эрчим хүч үйлдвэрлэдэг шийт байх. За тэр нь ихтэй өөр дээрээ дата центертэй. Тэр нь AI-тэй. Тэгээд тэр AI нь болохоор робот өдөртдөг зэ. Тэр роботууд нь тэгэл чулуун молоо бутлаад нөгөө 100 руугаа хийн гэсэн үг. Автоматар. Тэгээд тэр нь ингээл гариг мариг тинэл явуулчихлаа. Тэгэл үржиж тийм шүү дээ. Нэг хин фон Нойман анх компьютерийн одоо өнөөдрийн компьютерийн архитектурыг бүтээсэн фон Нойман нь шүү дээ. Анх болохоор яг тийм хийжсэн мөлий. Ер нь бол цаад ч юм бол компьютер хийхдээ тэр компьютерийн хамгийн эхлээд бол ийм философи талаас нь бодож үтсэн байгаа байхгүй. Өөрөөгөө хувилдаг, өөрөөгөө олшруулдаг ийм робот байх боломжтой юу гэд. Тэгсэн чинь хажуу талд нэг найз нь улам гэх юм уу юлам гэх юм нэг тийм найз зэ. Бас юм яг нэг Trinity гэдэг нэг цөмийн бөмбөг хийжсэн газар байсан найз нь. Би ийм кристалл ингээ хоёр хэмжээстэй кристаллыг ийм нүднүүдийг ийм одоо шатрын хөлөг шиг юмнуудыг ашиглаад ийм симуляцаар ингэж ургуулж байгаа хоёр хэмжээстэй кристалл ургуулж байгаа ийм алгоритм хийсэн. Шиний хартаа гэл ингээл кристалл ургуулж үзүүлээ. Тэгсэн чинь л хунаач ямар гоё ингээл компьютер ашиглаад ийм кристалл хоёр хэмжээстэй кристалл ургуулж болох юм биш тэгээд наа чи гоё санаа шинэ санааг ашиглаа гоё юм хийгээч гээд тэгсэн чинь цаад чинь энэ фон Нойман тэрийг ашиглаа амар олон гоё юм хийсэн байгаа байхгүй. За жишээлбэл одоо ингээд амтны энэ толбнууд яаж үүсдэг вэ гэдгийг ДНК дотроос амтны толбнууд яаж үүсдэг вэ гэдэг. Одоо энэ нэг ямар зебра ч тийм ямар биологи үлээд нэг тийм биологийн салбар үүд юм бэл. Хөвслийн биологи. Хөвслийн биологи дотор одоо яг энэ юунуудыг ийм толб молнуудыг судалдаг. Тэр ДНК-наас үүдэлтэй ийм одоо тэр хээнүүдийг судалдаг. За нэг computational biology гэдэг байгаа. Тийм computational biology гэдэг салбарын үндсийг тавьсан байхгүй эндээс. За тэгээд ингээд цаашаа чин зүгээр байгаагүй. Яг ингээд нейронгээс өөрөөрөө хөвлөөр робот хийсэн байхгүй. Хардаа нэгт өөрөөрөө хөвлөдөг заяа. Хоёрт болохоор хөвчдөг. Ийм робот хийсэн. За тэнгуүтээ яадаг вэ гэхээр ямар ч гариг дээр оцсон ийм жижигхэн наноботууд л байгаа юм л да. Ер нь бол жижигхэн ДНК нуч юм. Гэхдээ бол ДНК ч юм бол заавал ийм том хүн болохгүйгээр өөрөөрөө хөвлөөд ингээд бие дагаад бас амьдраад иж болдог хөөх. Жишээлбэл зарим ийм RNA-нууд ч юм болохоор ийм зүгээр өөрөөгөө өөр амьтны ийм хөвлөдөг юу гэдэг үлээ ДНК хөвлөдөг нэг юмнууд байгаа рибосом гэдэг үлээ. Рибосомыг ашиглаад өөрөөгөө хөвлөөд байдаг нэг юм одоо вирус нөчиг гэсэн иймэрхүү амьтад байхгүй. Тэнгүүд яг энтэй адилхан нэг юм бот хийгээд иймхтэй юм нано бот. Заяа. Тэгээ тэр бот нь болохоор ингээд би модон дээр тавина, төмөрөн дээр тавина, юун дээр ч тавина хамаагүй. Тэр нь шууд хөвсч өөрчлөгдөв. Тэрийг идээд гэж үржээд тэг бүх юм идээд тэр гарыг тэр чигт нийтээд тэгээ тэр гаригнаас гаргаж явсан бүх энергиэрээ ингээд бусад гаригууд руу хадтаад тэгээ тэр гаригаас одоо гаргаж авсан бүх энергиэрээ явах юм шүү тэр чинь баг. Тий. Тэг идэд дуусгаал яваад байна. Тэнгүүтээ ингээд тэр одыг нийцлээ заяа. Тэр одноос энерги авангуудаа бусад однууд руу халтурладаг ийм робот байх боломжтой гэдэг ийм санаа гаргасан байгаа. Үгүй наа чи сая нөгөө гардаг прожект хэлмээр биш. Угаасаа харин яг угаасаа энэ чинь угаасаа байдаг гэсэн санаа байхгүй. Яг одоо угаасаа энэ зохиолч байдаг. Тэгээд энэ фон Нойманы одоо роботууд гэдэг ч юм уу те нэг ийм санаа байхгүй. Тэгээд угаасаа нано бот авах юм бол боломжтой. Тийм л нанобот. Тэр нэг мөнхийн хөдөлгөөлөл дээр би бас яг нэг тийм мөнхийн хөдөлгөөл хийж байгаа хүмүүстээр очиж нэг фирмвэрийн бичиж өглөө. Бичиж гэж үгүй фирмвэрийн ингээд чипэн дээр програм шаардж чадахгүй байсан нь би тэрний шаардж өгөөд ингээд тохируулж өгсөн байхгүй.
Тэгсэн чинь юу хийж ийн гэдгсэн чинь одоо юуны Брюсийн одоо батарейг ашиглаад тэгээ батарей байгаа юм чи тэндээс нөгөө нэг генератор тавиад бас одоо Брюсийнхаа генераторыг тавьчих байгаа байхгүй юу. Тэгээ ингээд батарей генератор тэгээд эндээсээ ер нь бол угаасаа хувьсах гаргаад авчиж байгаа. Нөгөө нэг тэрийн тэгээд ингээд ажиллаулдаг. Ер нь бол нөгөө нэг машины одоо компьютер байж одоо тэд нар чинь ингэж дараалтаараа ингэж хувьсахгүйлийн тааруулаад байгаа юм шүү дээ. Одоо батарей менежмент систем тэгээд тэр нөгөө генераторынхаа системийг ингээд хооронд нь одоо датагийн солилцуулах шаардлагатай. Тэгжээж ажилдаг. Тэгээд нэг юм удирдлагын автыг ер нь бол юугийн тохируулж гэсэн үг, давтамжийн тохируулж гэсэн үг үстэй. Зүгээр нөгөө нэг компьютер ашиглаад батарей менежмент систем дээр ч одоо нөгөө нэг батарейны хөв мөв гэдэг ч юм уу баахан юунууд байгаа шүү дээ. Тэндээс шалтгаалж нөгөө генератор ч одоо гаралтаа тохируулах хэрэгтэй. Тэгэнгүүт одоо тэр болгоныг ингээд авдаг тийм. Тэгээд тэрүүгээрээ тэр хүмүүс юу хийх гэжсэн бэ гэхээр 220-оос батарейгаа цэнэглээд тэгэнгүүтээ генератораараа буцаагаад халаагаар ажиллуулах гэсэн. Тэгээд баах арчитгнуудыг дээрээс тохирлоо золгочдөг шээ. Тэгээд яасан бэ гэсэн чинь нэг орцууд хийцэн байна. Тэгээд ингээд бид нэр ингээд тодлож байгаа ингээд би ч бас орчоод мөнгөөл дээр програмаар янзч юу. Жимээгүүл яста мөнгөнд авч байгаа юм чи. Би хийж үтсэн юм аа. Тэгээ угаасаа нөгөөтөндөө ингээ өөрсдөө хийж байгаа юм да амар 100% ихтгэл үнэмшилтэй. Одоо тийм хүмүүсийг тэгээд за ямар ч гэсэн хийгээл үзэгтэй тэгээд юу болох вэ гэж батарейгаар ажилладаг халаагуур хийгээд байгаа биш үү? Ер нь бол гэсэн. Ер нь бол тэр дууд өчнөө яг түрүүний хэлэмж явж байна. Хичнээн олон дамжуулнаа хамаа авахгүй тэр чинь улаан бол цацрахтаа л цацрана. Тэгэхээр зөвхөн модын номын нэгдүгээр ойлгээд байгаа шүү дээ. Энерги хадгалагдана гэж. Өөр хэлбэрлээ ороолаа. Тэгээ яг жинхэнэ бүр яг ажилтгч юм шиг юм яг тийм юмнууд бол бас толгой хацаад юм байдаг ш. Энерги нь алдагдаад байна гайхаад. Гэхдээ маш багаар алдагдчихл байгаа. Харин яг хаана алдагдах уу гэж гайхахаар бас зүүн. За сүүлийн 10 минут ерөнхийдөө болж гин гэж үзэж байна. Тэр юунууд бас байдаг штэ. Нэг юм мотор ажиллуулад тэгээд элемент генератортай холбоод тэгээд эндээсээ тог аваад байдаг. Тэр чинь бас дур нь бол нэг хүүтэнд аваачаа дамжуул мөнгө хөдөлгөр гэдэг. Тэр чинь юу яач юм шүү нөгөө нэг генераторынхаа гаргаж байгаа хүчлээр мотороо эргүүлж чадахгүй. За бүтэн эргүүллээ гэж бодоход тэр чинь нөгөө нэг ашигтуулын коэффициент нь 100% биш болохоор явж байгаа донтол чинь. Тэр яг хүүтэнд бол гайгүй хаа. Хүүтэнд ер нь 100% болчих واخ. Яг тэгэхээр тэр сорон зурнаас амар хүчтэй ажиллана шүү дээ. Хүүтэнд бол сорон зурнч амар гарч ирдэг юм билээ шүү дээ. Юу юм шүү. Нэг хойшлуулт ингээд нөгөө сорон зайгүй сайн татаад идэв юм уу те. Ер нь бол тэр нөгөө гүйдэл хичнээн хурдан ингэж гүөх тусам төдий чинь хүчтэй соронц бий болно. Гэтэл очоод тэр чинь нөгөө тэнд байгаа баахан юм эсэргүүцлүүдийг очоо мөргөө саараад тийм аим удаашраад тэгээд тийм олигтой сайн соронц үүсгэж чадахгүй. Нөгөө нэг олцноо халаачих юм бол нэмж халаах шаардлага. Надад бол тэр юу амар гоё мөнхийн хөдөлгөөр шиг санагдаж байгаа. Биткойн майнер аваад тэнгуүтэй юм юунд тэр хийчтэй юм байна. Нэг юм тосоо. Тийм одоо минерал ойл илүү. Тийм тог дамжуулдаг юм шиг. Baby oil. Baby. Дулаан тусаарладаг тос юм шүү тий. Дулаан тусгаарлах юм шүү. Дулаан дамжуулдаг. Гэхдээ хамгийн гол нь тог дамжуулдаг. Тог дамжуулдаг тос واخгүй. Тэгэхээр аваачаад бүр компьютероо ч юу ч наасаагүй тэр дотор хийчих болно. Тэгээ тэр дотор уусаал ажиллагараа л ажиллана системс бүх юм. Зөвхөн агаар дээр ажилладаг зүйлийг тэр дотор аваач хийж. Тэгвэл тэр нөхөрч тэр тосыг ста нохоо хашиг алах юм байна. Тэнгүүтэн тэр халаасан юм аваачаад пара одоо ажиллуулчихна. Тэгээд ямар ч байсан тог бол нилээднэ. Гэтэл тогныхоо мөнгөг л өөрөө төлчихнэ. Шагналт нь би нэг биткойнтэй. Тэгээд дээрэс нь гэрэн дулаахаа. Тэр Монголд хаан тэгээд нэг халаацсан байлээ. Тэр чинь бас яг тэр тосоор тэгээд халаацсан байсан юм билүү те. Компьютер гэсэн юм тэгээд хийч болох юм. Шууд ингээд ажиллаж байгаа компьютер авч шууд тийм нэг варн дотор юу хийж байгаа л нэг минерал ойл хийж байгаа л ингээд дата центруудын тэр нөгөө том компьютер дууш сервер компьютерүүд
тэтгэр бол байдаг юм бэл. тэхэл өстэй байна да тийм. Тийм яг хөө тэхэл өстэй л баг л та. Тэр биткойн майнерууд бол амар их тэгж ашигладаг юм бэл. Амар том юм хөлдөөгчн дотор аваачаад минерал ойл дүүргээд тэгээд дээрээс нь баха юм юунуудыг тавьцсан. Тригүүтэй эцтэй. Майнеруудыг тавьцсан. Тэгээд галтуулаар чинь биткойн майнинг хийгээдсэн шүү дээ. Салютаар чинь. Тийм. Тэнгүүч халуунаар эргүүлсэн тий. Тэр нөгөө нэг жом тижээдэг бас мөнхөн хөдөлгөл шиг. Тийм. Жом нэг жижиг юм тэр гүйлдэг. Жом тижэн заяа ингээ хүнсний хаятлаар жомо тижээ чинь. Тэгэнгүүтээ ингээ хаятлыг байхгүй болгоч байгаа. Тий, хаягдл устгаж байгаа. Тэгснэ жомо хатаагаад нүдэд дахианы вал болгоод өгчин заяа. Тэгээд дахианаас өндөг аавна, мах аавна. Тэгээд тэлчээ ингээ бүтэн сэгэлцсэн. Тийм штэ. Харин дахианы баас нь болдоо болно. Тийм штэ. Тэгээ бод ингээд аймаг ямар ч хаягдлгүй экосистем аа. Уг нь одоо ангараг мангар дээр очиод нэг тийм хөлөмж хийжвэл уг нь одоо амьдраад иж болох юм билээ шүү. Нөгөө нэг орж ирсэн нарны нэрч орж ирээд гарч ивч чадахгүй байх юм бол тийм дулаахан болчих таарна. Тэгээд тэнд наваачаа нэг хэдэн цэцэг ногоо тарчихад бол миний нүүрс төрөгчээр амьсгалаад тэгээд хүчил төрөгч гаргаж ирж таарна. Тэгингээ сайхан. Тэгээд ангараг зарил дээр бол хөлөмжнийхээ хэмжээнд баригдаад л яваад байна гэсэн үг шүү дээ. Хөлөмж том барьж иж тэгэхгүй бол нөгөө нарны соронзон шуургач юм одоо тийм. Тийм. Одоо нөгөө нэг хамгийн амар сони юм нь болохоор тэр нэг жижигхэн одоо нөгөө юунуудыг төмөрний цэвийг аваачаа ингээ үрээл ухаар амар жижигхэн болчт юм байл та. За худалчунд бол баг тэр пластик гэж завсараа орно да. Төмөрний цэв үү? Тий. Амар жижигхэн болоод тэр PM төмөрнүүд болцсон юм шиг. PM одоо хитэн одоо PM гэж байдаг PM-ээр хинчээ Аадмаараа салаад байгаа юм уу? 0.5 PM ч юм аа нэг тиймэрхүү PM зөө амар рүү орсон юм. Шилний завсар явуулаад орж ирлээ жоох юм. тий нөө нэг юм юуны битүүмжилтэй юм скафандрын завсараар орж ирээд идэх гэдэг байхгүй. Тэгээ ошин мошроор ороод ирсэн явж өгдөө. Тэгээ тэр мөр бодлогоосоо бүтэхгүй юм шиг. Тоосон цэрэг бүр асуу. Тэгэхээр одоо бид нар хөлөмжөө яаж барих вэ? Тэр одоо нэг роботууд роботуудаар эзлэх юм шүү дээ. Үгүй хамгийн амар нь шүү дээ тий. Тэр ус төрөгч байгаад байна шүү дээ. Ус төрөгчийг ягаад яг шууд ашиглах хэрэгтэй вэ гэхээр тэр чинь хийх сав байдгүй юм байна шүү дээ. Тэр чинь юун PM 0.5 заяа. Тэр чинь бүр юу гэдэм бэ? Бүр ертөнцийн хамгийн жижигхэн атом. Ус төрөгчийн хоо? Тэгэхээр энийг ингээ хийх сав байхгүй. Хийх сав болтохгүй. Дандаа ингээд халиагаар авчдаг. Одоо энд дээр хэлэхэд эндээс гаргал авчихна. Ус төрөгч үү? Тий, ингээд нэвчээл гараа авчихна. Тос ч бас нэвчээд идэг үстэй. Ямар ч ингээ нэвчээ гараа авчихна. Тэгээ айраг майраг чинь тэгэл нэвчдэг юм биш үү? Ямар савыг тий. Ундаа мундааны савнд хийчихэр айраг ингээ нэвчдэг юм байна. Ингээд айраглуун гэдэг юм хүчил төрөгч энэ тэргээ жижиг сажиг юм элементүүд ингээд энэ савыг нэвчээд орчдөг юм биш. Тэнгүүтээ тэр айрыг хийсгээ завааруулаад идэв юм биш. Тэнгүүд пивний сав, үнэний сав гэдэг заяа. Үнэний сав. Үнэний сав дотор талтай. Үгүй нөгөө нэг нэвчүүлдэггүй тусдаа юм төрөх хэрэгтэй. Газа хадгалах гэж байгаа юм. Пивнийхээ одоо чанарыг хүчил төрөгчтэй оруулахгүй гээд өөрийг нэвчүүлэхгүй. Тэгээд боргоны саунд нөгөө айрыг зарах нь яг чинь бас амар технологи юм шиг. Өөр уустай тийм. Тэнгүүд бид нар хичнээн ч тийм нарийн төрхлөг дотор нь төрхлөгийг хичнээн ч нарийн ширхтээ сав байлаа гэдэг хүчил ус төрөгч сэрэг чинь бол нэвт гарна. Йоо. Бид нар одоо ертөнцийн тийм материал байхгүй нэ тийм. Ертөнцийн байгаа юу? Ирээдүйд байж болох уу? Байхгүй шүү дээ. Байж болох. Яг нэг юм юу гэдэг байгаа. Антиматериал дээр. Үгүй антиматериал шүү. Зүгээр нэг юм сайн нэг Нобель авсан нэг тийм юм байгаа. Нэг юм юу лээ. Тэр амар гик юм л та. Юу за органик, металл органик фреймворк гэдэг нэг юм байгаа. Металл атомуудыг органик атомуудтай нийлүүлээд нэг юм юу барьсан заа юм каркас өрцсөн барилгын каркас шиг трансформс юм шиг. Тэгээд амар хөнгөн тэгээд дотор амар хөмдийтэй. Хардаа нэг ширхэг яотонгийн хэмжээнд дотор юм хөл бөмбөгийн талбай хэмжээтэй ийм том талбайг энэ нэг жижигхэн яотон дотор барина гэдэг. Тэгээд гадаа тавьчихаар гадаа байгаа чигдэр чигтэн зар авчдаг. Ийм осмос одоо говь мовд ингээ осмос үлдээх боломжтой ийм юм баг. Энэ дотор яг ингээ зориулж хийсэн ийм савн дотор болохоор ус төрөгчийг байлгаж байна. Юу нэг яотон шиг хэмжээтэй дотроо задраад хөл бөмбөгийн талбай. Хөл бөмбөгийн талбай шиг том талбайг аваачаад яотонгийн ийм жижигхэн болгоо шахацсан байхгүй яотон шиг. Тийм нэгтгэхтэй гэсэн юм шүү дээ. Тийм нэгтгэхтэй. Тийм одоо нүхс өвтэй гэсэн үг. Тэгвэл ус гэдэг зүйлчин болохоор талбай дээр ингэж конденсацлагдж байгаа байхгүй. Хичнээн том талбай байна. Төдий чинь одоо бид нэр ус конденсацлна. Хөл бөмбөгийн талбай нэг бодлоо. Гэтэ ийм жижиг. Бараг тэрийг ингээд тавьвал бараг доош ус гоочх биш гоочдөг. Угаасаа тэрүүгээр тийм хийцэн тэр нөгөө Нобелийн шагнал авсан
гарна. Би тэрийн харин гайхаад байсан байхгүй. Зүгээр нөгөө нэг ийм арай металл ч юм уу юм тавихаар конденсатлагдаад одоо тэн дээр ингээд агаарт байгаа усны чиг ингээ хөрөмтлөгдөөд одоо болтол ингээ ашигладаг штэ. Тэгсэн чинь харин яг тийм юмар Нобелийн шагналыг авцсан байна гэхээр би бүр гайхаад байсан байхгүй. Тэгсэн чинь харин тийм байсан. Тэр гол хийсэн материал нь юм. Тэр материал нь тэр метал органик фреймворк гэдэг юм. Тийм бай. Тэр зөв юм байна. Тэр баг мөнхийн хөдөлгөөр өстэй. Маш хүнд зүйл байх уу? Тэр чи одоо тэр юм жижиг юм чи Үгүй мангар өнгөн. Мангар өнгөн. Тэр хоосон шахуу юм ш тэр чинь. Тийм байна. Зүгээр Зүгээр ийм амар нэг нүхнүүд дээр нэг тийм Энийг болохоор өмнө бид нар ингэж юм одоо молекулын төвшөнд хийхээс өмнө юм галтуулын чулуу ашигладаг байсан юм байна. Галтуулын чулуу ч бас дотор амар их нүксөвтэй юм байт юм байна л. Тэнгүүд ийм дотор одоо хий хадгалж болдог энэ төр заяа. Тэг ийм нэг юм жижиг сэжиг нөхөн дотор ингээ хийж хаад одоо нөгөө итгхжүүлсэн нүүрс шүү дээ. тий. Тэр чинь бол бас ингээд баахан нүхсөвтэй. Дайт хийсэн шүү. Тэгээ уунгууд тэр чинь нөгөө Хамгийн бие их дотор байгаа бүх хүнд металл ч юм уу хорнуудын тэр нөхрүүд рүү яваад орчиж Яг наача. Яг нүүрсэл гэсэн. Наа чи нөгөө нэг нүүдлсэн юм шүү. Тийм мөө. Нүүрснэрээ ягаад өөр дотор ус тэгж хоримтлахгүй юм бол чихтэй орчин дотор нүүрстэй явах юм бол саяных шиг ус цуглуулахгүй. Яг зүгээр нөгөө нүүрс болохоор арай өөр бах. Яг нөгөө итгхжүүлсэн нүүрс activated charcoal болохоор итгхжүүлэхтэй тэгэж нүксүүгийн жоохон нэм тийм үү тийм. Тэр нь итгхжүүлэх процесс нь гэж бодож байна. За ерөнхийдөө бол 1 цаг 40 минут болж байна гэх. Тийм үү те. Кялс нэг юм ярьчээ. За тэгэл. Түрүүн итгэвчүүлэн гэдгсэн чинь айгуу санаанд орчлоо. Одоо энэ бензин гаргах айгуу амархан юм байна шүү дээ. Оо. Тий. Нүүрс гаргах чиг амархан юм байна шүү дээ. Нүүрс гаргах. Тий. Зүгээр жигэнчт юм байна. Аваачаад мод цодыг ч юм уу зүгээр ингээ аваачаад битүү юм чанагчин дотор жигэнчт юм. Хүчил төрөгч байхгүйгээр ингээ шатаад юм байна. Дүнгүүд эн чин эндээс юу гардаг вэ гэхээр амар гой юм гарч ирдэг юм байна. За нүүрс гарна нэгдүгээр. Бензин гарна. Бензин шууд. Тий. Модыг жигнээд гэсэн. Тий, модыг. За модыг жигнүү чи юу ч жигнсэн болно заяа. Энэ гадаа байгаа хогийг жигнсэн. Органик. За юу ч жигнээд. Тий, юу ч жигнж болно. Энэ пластикийг жигнсэн болно заяа. Ер нь юу ч хамаагүй. Органикт авах юм. Юу пластик чи жинхэнэ органик байна. Тийм шүү дээ нөгөө нефтнээс гарч ирж байгаа. Тий. Тэгээ ер нь бол тэр модыг чинь түлээд энэ пластик гэж гаргаж байгаа. За тэгвэл хідэн градусд яаж жигнэж гин гэдгээсээ шалтгаалаад ингээд юу гаргаж авах вэ? Бензин гаргаж авах уу? Дизель гаргаж авах уу? керосин гаргах уу? Тий. Одоо бүгдийн керосин чинь дизель шүү дээ. За тэгвэл тий. Керосин дизель. Тэнгүүтээ одоо нөгөө нэг барилын шавар юу гэдээсээ бүр дуртай юм гаргаж авна. Харлаг марлаг тий. Нөгөө нэг чаркол гэдэг дээ шүү дээ. Нүүрсгээд байгаа чинь тэр чинь бас тэгж гаргаж ирж авдаг. Одоо хэрвээ бид нар нөгөө нэг дотроо тайлхаж байгаа тийм чаркол маркол одоо юу угол шүү дээ. Нүүрс юм хийх юм бол аваачаад хус модыг юун дотор ингээд санийх шиг битүү юм зүгээр нэг юм юмны савн дотор хийгээд гал дээр тавьчихад бол тэр нэг жижигхэн нүх гаргаад ч юм уу те гал дээр тавьчихад тэр чи одоо нэгэсэнд ингээд нөгөө нүүрс болчихно. Тэгвэл тэрний жижигхэн нүхээр гарч ирж байгаа нүхрийг конденсацлаад авах юм бол тэр дотор чинь бензин баг. Тийм үү. Тий. Бензинүүдийг гаргачаадсан юм тий. Тий. За яг энэ бол байж болно гэж бодож байна. Яг тэгвэл анх угаасаа органик амьд амьтан чинь ингэж үхээд тэгээд хоримтлагдсаар угаал тэр нь газрын тос болцсон байна. Тэндээс бусдыг гаргаж авч байгаа шүү дээ. Органик гэж яг юу гэсэн үг юм гэдэг амар сонио. Тэр чинь нүүрс хүмүүс ойлгож мэддэг үл юм. Химийн хувьд бол биш дээ. Амар олон төрлөөс болж байгаа юм бол да. Яг ямар мэрэгжлийн хүн энийг органик гэдэг хэлэх чинь гэдэг. За шивл химч хүн бол органик гэдэг бол зүгээр л нүүрс төрөгч орсон бүх юм органик. Тийм үү. Нүүрс төрөгчл орсон бүх зүйл органик гэж үзэж байгаа. За яг хөө ингээ биолог талаас нь гэх юм бол дахиад нэг оруулна те. Ингээ өөрөө ургаж бий болоод инээ тэрэ гэдэг чинь одоо тэр органик нь юу гэдэг. Ямар ч байсан л химийн талаас бол нүүрс төрөгчл орсон баг бол тэр органик. Энэ бол органик шүү дээ. Яг хуу хим талаасаа болохоор ер нь амьд амьтнаас гарч ирсэн бол органик болчих гээд байгаа байхгүй. Тэгээ нүүрс төрөгч амьд амьтан гэж нүүрс төрөгч байгаа байхгүй. Гэтэ хот жишээ нь одоо нүүрс төрөгчтэй өөр одоо CF ч юм уу тийм одоо CO2 байх юм бол тэр органик биш. Биш үү? Биш. CO2 органик л баймаар. CO2 органик биш. Биш үү? Нүүрс төрөгчийн гэтээс. Тийм үү. За миний бол уншижсэн метан гэл CO2 3 болоод ирэх юм бол органик болоод эхэлнэ. Метан ч болохоор бүр шатаж матаад ална өстэй тий. Тийм. Гэхдээ одоо жишээ нь тэр чинь бас л органик л өстэй.
Тэгээ органик. Тэгээ органик. Гэтэ ер нь амьд амтнд бидний байгаа амьд амтнд ч угаас нөгөө нэг карбон бейс Тийм, тэгээд carbon carbon урт гинжин хэлхээнүүд дээр бүтсэн. Тэгээд тэрнээс холбоотой гарч ирдэг юмнууд байх юм бол бүгд органик. Тэгээ бүгдийн ус нэрийг чулуу мод зод бол мод орно л доо. Ус чулуу агаар магаар оруулах юм бол органик биш болчихж байгаа байхгүй. тэгээ хэдэн градус халаахаас л болчих. 900 хэдэн градус Тэгээ органик бол ер нь шатна яагаад гэвэл нөгөө урт гинжин цээ хэлгээ чинь задрах дуртай. Жохон дулаан орж ирэнгүүт задлаа чи хийм чи биш үү? Яг уугаад байсан чи яг Одоо ингээд нэг чулууг органик гэж залж болохгүй юм байна шүү. Болно штэ. Окей, сая далайгийн Монголч ч хэлснээр бүр бол хими бодисгүй юм зардаг шүү дээ. тэр яв Шууд юм. тэр үнэхээр хамгийн амар. Чулуу бол органик штэ. Чулуу ч органик үстэй. Би бол органик биш л гэж байна. Чулуу ягаад тэгэхээр за амьд тэмдгийн чулуутсан одоо үлдмэл байлаа гэж дээ. Тэр чинь фосил гэдэг байгаа штэ. Тэгээ бид нар өөр юу фосил гэж ирэлдэг вэ гэхээр нүүрсийг фосил гэдэг. А дээрэс нь шүү бүр тэ газрын тосыг фосил гэдэг. Чулууны ихтэй фосил гэдэг үү шүү дээ. Яг нэг чулуучсан нэг юу гэж болно шүү дээ. Одоо нэг ер нь л одоо бүх яснууд чулууч шүү дээ. Гэтэ тэр чинь нөгөө амьд амьтаа юм уу мод чулууд чагаар л fossilized Тийм болчих. фосилайз болчихж байгаа. Тэгээ тэр Тэр чулуу биш зүгээр өөр юм байж байгаа чулуу шиг болцсон. чулуу шиг болтлоо. Тийм. Яцаа органик Тийм. зөөл байгаа даа. Мод баг чулуу болчихдээ шүү. Тэгвэл энэ дэлхий дээр байгаа бүх чулуунууд байна шүү дээ. Тийм өгцөн амт юм байвал яг. Чулуучсан. Ер нь л лис мисийг ингээд томруулаад харахаар чинь дотор дүүр амт л үүд юм билээ шүү дээ. Тийм элсний ширхгүүд нь бол сонирхолтой юм билээ. Баахан жижиг амтнууд ийм дун хисамиса ч юм уу те. Ер нь яг энтэй адилхан ингэ чулуун болон ер нь л ингээд нэг юм нэм органик гэхдээ чулуу арай экстрим л дээ. Гэхдээ одоо жишээ нь югдэх чинь ингээд зарим амьтан чинь ингээд кальцин бүрхүүлтэй болж хүмүүс юм. Тэд нар ингээд цугларсаар угаад жишээ нь limestone юм Цемент болсон байдаг. Тийш. Одоо нөгөө нэг хаана үлээ Английн нэг юм цохоо мохоо үүдэн шүү дээ. Амар цагаан юм огцом. Тэр чинь болохоор өчнөө сая жил ингээд үхсэн амьтнуудын юу гэж байгаа байхгүй юу? Арга яс маягийн. Тэндээс чи түүхийг уншиж байгаа шүү дээ. Тийм, Тэндээс ч гоо за тэдэн онд хөрхи тэд нар өгсөн байд гэдэг. Тэдэн онд агаар мандал тийм нүрс төрөгчтэй байсан байна гэх бүгдээр ингээд уншаа явж. Тэгвэл ирээдүйд болохоор одоо бид нар цөмийн бөмбөгөөр байлдаа өгчих юм бол юм цацраг идэвхтэй лайн нэмэх гэдэг. Тэрүүгээр бодох юм бол мөнхийн хөдөлгөөртэй хамгийн ойрхон юм баг навч болж таарч байгаа. Ус тэгээд CO2 хоёрыг ашиглаад одоо сахар үйлдвэрлэж шít. Энэ сахар нь өөрөө энергийн хувьд ус хүчил төрөгч хоёроос илүү дээр одоо их энергетикийн түвшинтэй гэсэн үг. Гэтэ ургамал бол айгүй балаа юм Гэтэ билээ. нарны гэрлийг ашиглаж Гэтэ нарны гэрлэг ажиллаа. Ургамал нэг тэнэг юм нь Шим болохоор бус тижээлийг шим тижээл болгочихж байгаа шүү дээ. өөрөөгөө алчдаг ийм ургамал. Ургамал бол өөрөөгөө алчна. Амтан байгаагүйсэн бол ургамал өөрөөгөө хит хит удаа алж ийсэн. Эхний хідэн галуу үйлдэлүүд бүгд ургамал өөрөөгөө алж ийсэн байхгүй. Бүх хүчил төрөгчөө аваачаад ингээд бүх нүүрс төрөгчөө авч идээд баахан хүчил төрөгч болгоод тэгээ тэр үр дүрэн ингээд шатаад дуусч байгаа байхгүй. Өөрөө өөртөө контролж чадахгүй. Харин жинхэнэ одоо тэр мөнхийн хөдөлгөрч юм болохоор тэр мөнхийн биш уу гэсэн ургамал жинхэнэ мөнхийн хөдөлгөр болохоор тэр яг мөөг байдаг байхгүй. Мөөгний Мөөгөн тухай цэр. ярих юм. Тийм мөөгөн цэр байгаа даа тийм. Тэгэхээр одоо энийг дараагийн дугаар дээр ярив. За тэгээд за тэгвэл энэ үргээ дуусах юм манайхаа. Энэ бол бараг 2 цаг болсон байна. Ер нь 2 цаг болоод идэг. Өмнөх нь 2 цаг болсон. За тэгвэл үнэхээр сайхан ярилцлууд боллоо. Сүлдээ бас гой юмнууд сайхан ярьлаа. Ярилцсан та бүхэндээ баярлалаа. За сонссон та бүхэндээ баярлалаа. За Trust me bro баялаа. их сурвалжин trust me. Trust me bro. За баяр та. Гэт дуусчих тий. За баяртай. За